Бизнесийн болон хар хорон дижитал компаниас зөвхөн байгуулдаг бизнес цэник сургалт вебинар онлайн хэлбэрээр зөвхөн байгуулагдаж байна. Энэ удаагийн бизнес цэник вебинарын зочин багшаар IT Zone компани ерөнхий захирал Ноён Батулга оролцож цахим шилжилт түүнийг хэрэгжүүлэх арга зам гэсэн сэдвээр онлайн сургалт лекцийг орох болно. Дэлгэрэнгүй мэдээллийг бизнес сегмент вебсайтын лекцэнд вебинар болонгоос хүлээн авах нь. Бизнесийн подкаст. За та билнэ. Билээ. За сайн мэцхан сонсогчдоо бизнесийн подкастын маань ээлжид дугаар эхэлж байна. За бид энэ удаад та бүхэндээ ямар сэдвээр ярих вэ гэхлээр гарч игнаас хараад ойлгосон ба. За тэгээд одоо яг техник технологийн хөгжил нь одоо хувь хүмүүст гэлтгүй бизнесийн байгууллагууд ч гэсэн ямар нэгэн хувьсгал өөрчлөлт авчирч байгаа. За тэр өөрчлөлт дундаа мэргэжлийн хүмүүсийн эерэг өөрчлөлт гэж хэлж байгаа. За тодруулж хэлэх юм бол маш олон жишээнүүд байгаа. Ямар ч одоо зочид буудлын мөрчлөө, зочид буудлын үйлчлэгээ явуулдаг, таксиг мөрчлөө, таксины үйлчлэгээ, дэлгүүрийн салбаргүй мөрчлөө, дэлгүүртэйгээд за эдгээр жишээнүүдийг сонсогчдаа бүхэн сонсоод аль хэзээ өвлөг болцсон байх гэж бодож байна. За тэгээд жишээ ингэж өвлөг болж байна гэдэг чинь яг энэ цахим шилжилт маань өөрөө бизнесийн энэ салбарт аль хэзээ нэг гарч ирээд те одоо бүр дараагийн шат руугаа явж гинэ гэж ойлгож байна. Гэхдээ Монголын бизнес эрхлэгчид маань яг энэ цахим шилжилтэнд хэр одоо бэлтгэлтэй байна уу? Хэр явж гин үү? Үүнийг одоо юу гэж ойлгож гин? Ямар ойлголттой явж гин гэх сэдвээр ярилцгаж энэ удаагийн подкастаа бэлтгэсэн. За тэгээд зочноор IT Zone компани ерөнхий захирал Батулга оролцож байна. Сайн байна уу? Өглөөний мэнд сайн байна уу? Өглөөний мэнд. За саяны миний энэ жишээ өлөг болсон. За тэгээд жишээ өлөг болсон гэдэг чинь энэ яг цахим шилжилт маань аль хэзээ гарч ирээд олон улсад те ялангуяа энэ бол маш эрчимтэй явагдаж байгаа. Тэгвэл Монголын бизнес эрхлэгчид маань хаана явж гин, яагаад одоо хийх хэрэгтэй, ямар алхмуудыг төрүүлж хийх хэрэгтэй гэсэн одоо эдгээр асуултуудад хариулт өгөхөөр таныг өрсөн байгаа. За тэгээ миний хэлсэн нэг олон улсад энэ цахим шилжилт маань аль хэзээ өлөг болсон гэдэгтээ та хэр санал нийлж байна? За энэ өлөг болох гэдэг үг жоохон тийм тохирохгүй ч юм байна. Жоохон негатив юм шиг тийм те. Гэхдээ энэ бол цахим шилжилтийг бизнест нэвтрүүлэх одоо саяны хэлсэн өлөг болгох гэдэг юм уу, эсвэл бизнест маш том өндөр байр суурьтай болгох хэвшүүлэх гэсэн ийм асуудлууд байж байгаа. Тэгээ цахим шилжилт гэдэг бол яг юу гэдэг хөгжлийн зөв зохистой үзэгдэл би энэний дагуу явагдаж байгаа юм процесс л да тийм ээ. Тэгээ өнөөдөр бидний амьдрал цахим хэрэглээ яаж нөлөөлж байна? Одоо бизнесүүдэд яаж нөлөөлж байна гэдэг талаар манай компани судалгаа, шинжилгээний ажлууд бол бас давхар хийж явдаг бизнесийн үйл ажиллагаанаас гадна. За мэдээж мэдээллийн технологийн компани учраас энэ цахим шилжилтэд бол хамгийн түрүүнд бид одоо энэ асуудалтай холбогдож явдаг. За тэгээ яг энэ цахим шилжилт гэдэг сэдвийг ярихад бол нэлээд өргөн хүрэг хамарч болно. Гэхдээ товчлоод ерөнхий ойлголтыг бас хүмүүст өгөхийн тулд бид товчхон одоо мэдээллүүдийг бэлдсэн байгаа. Энийг тэгээ вебинараар ярина гэж ойлгоод байгаа тийм ээ. Тийм 4 сарын 14-нд болно. Тийм. Тэгээ Монгол улсын хувьд бол цахим шилжилт бол явагдаж байгаа. Тийм бид бол хөгжлөөс ерөнхийдөө бол хоцроогүй явж байгаа. Гэхдээ мэдээж өндөр хөгжилтэй улсуудад бол нэлийн эртнээс хийгдсэн ийм үйл ажиллагаа. Мэдээж цахим технологийн хөгжил одоо өөрийн гэсэн давтамжтай үйлчлэлтэй ингээ явагдаж байна. Америк нэгдсэн улс гэдэг юм уу технологиор тэргүүлж байгаа улсууд бол мэдээж хамгийн түрүүлж явагдана. За Монгол улсын хувьд товчхондоо аваад үзвэл сүүлийн жишээ зөвхөн амьдрал дээр болж байгаа жишээ гэвэл ленд цэг юм байна гэдэг жишээлбэл санхүүгийн үйлчлэгээ үзүүлдэг компанийг аваад үзэх юм бол цахим технологи цуурилсан үйлчлэгээ болж ийн гэдэг маань цахим шилжилт хийж байгаа л гэсэн үг. За мөн жишээ нь мөн түнчлэн хүн болгон одоо сайн анзаарахгүй байгаа боловч одоо мобайлдах гэж ярьж байгаа тийм. Мобайлдах гэдэг бол цэвэр цахим технологиг банкны үйл ажиллагаанд амжилттайгаар ашиглаж байгаа нэг жишээ. Бид одоо банкны салбар руу явах болчиход байна шүү дээ. Ерөнхийдөө бол хуучин ямар байлаа банкны салбартаар маш их уучралдаг байлаа. За энэ бол цэвэр цахим шилжилтийн одоо хийгдэж байгаа процессын үр дүн ач холбогдлыг одоо хүмүүс өөрсдөө биеэр амсаж байгаа нэг жишээ л дээ. За тэгээд ярил одоо өөр маш олон жишээнүүдийг дурдж болно. За энэ болгонд яг салбар болгоноороо энэ цахим шилжилтэнд
орж байгаа нөлөөллийн индекс гэж байдаг. За саяны дурдсан банк санхүүгийн байгууллага бол нэлээд тэргүүлж явж байгаа. За мөн худалдааны жижиглэн худалдааны салбар бол аягүй хүчтэй явагддаг та бүхэн мэдж байгаа тийм ээ. Сая жишээнүүд авч байна. Америк нэгдсэн улсад жишээлбэл сүүлийн 5 жилд 6400 дэлгүүр ажилуулдаг, физик дэлгүүр ажилуулдаг, бодит дэлгүүр ажилуулдаг компаниуд бол дампуурсан байгаа шүү дээ. Тэ энэ бол юутай холбоотой гэвэл жижиглэн худалдааны салбар цахим шилжилт өндөр хийгдсэнтэй холбоотой. Гэх мэт ингээд салбар болгон одоо энэ цахим давлгаанд гэдэг юм уу? Шилжилт нь нэрвэгдэж явж байгаа. За Монгол компаниудын хувьд ч гэсэндээ мөн адил эхнээсээ маш хүчтэй явагдаж байна. Сая сүүл зүгээр цахим банк гарах тийм мэдээллүүд та бүхэн сонсчихсан байгаа бах тийм ээ. За энэ бол цэвэр одоо технологиор суурилсан банк болно гэсэн үйл ажиллагаа. Тэгэхээр банк гэдэг нь өөрөө яг технологиор суурлаад юм гэхлээр бас сонирхолтой. Бизнесийн бүх одоо хэрэглээ маань энэ дээр байгаа учраас гэж юм тийм. Тас ярианыхаа ихэнх хэллээ. Манай компаниг одоо технологийн салбарын хөгжил яаж ишээ шилжих үү гэдэг дээр судалгаа хийдэг гэж хэлсэн тий. За тэгвэл та мэдээж IT сан компани бол сонсогчид маань бүгд мэдж байгаа. Монголын одоо анхдагч юм технологийн компаниудын нэг шүү дээ. За тэгвэл захирал Батуулга таны хувьд өөрийнхөө туршлага болон одоо таны хувьд бол яг энэ мэдээллийн технологийн салбарт 20 гаруй жил ажилласан туршлага байгаа тий. Мэдчихэл илүү дэлгэрүүлээ танилцуулбал яг энэ мэдээллийн технологид ажилласан туршлагатай нь юу байна вэ? Энэ хувийн үү? Тий. За яг хоо би 97 оноос эхлэж компанид инженерээр электроник гэж тэр үед мэдээллийн технологийн анги гэж бол байхгүйсэн. Электроникийн анги төгсөөд инженерээр орж ирсэн. Тэрнээс хойш одоо жишээл яг мэдээллийн технологийн салбарт ажиллаж байгаа. 97 оноос. Тэр 97 оноос хойш. Тэгэхээр 20 гаруй жил тийм ээ. За тэгээд яг одоо яг энэ Монгол улсад тэр үед яг компьютер орж эхэлж ирсэн ихний давалгаа явагдаж ирсэн тийм ээ. Мэдээллийн технологийн хөгжлийг бол тэр үеэс хойш аваад үзэх юм бол тэр бүх хөгжилтэй холбоотой явагдаж байгаа хүнэлтэй тийм Монгол улсад тэрнээс хойш ямар мэдээллийн технологийн одоо жишээл түүх бий болвоо гэж. За тэр үед бол компьютер хэрэглэдэг байсан. Компьютер дээр бол маш цөөхөн програм ашигладаг байсан. Санхүүгийн програм голдуу ашигладаг байлаа шүү дээ. Цөөхөн гэж ямар програмд вэ? Яг гоо тэр үед бол имэйлж баг хөгжөөг байсан. За ийм бол тэр үед сүүлд нь орж ирээд илүү Yahoo гэж анх гараад Yahoo мэйл ашигладаг болоод эхэлжсэн үеэлтэй. Тэгээд яг бизнесийн програм дээр аваад үзвэл санхүүгийн QuickBook хэмтийн ганц хоёр тийм програмд ашигладаг байсан. Босд нь бол мэйлийн програм ашигладаг. За ийм л байлаа. Тэгэхэд одоо өнөөдөр бол компаниудын хэмжээнд дунд хэмжээний компани дунджаар 10-аас 20 програм ашиглаж байгаа. Бизнесийн үйл ажиллагаанд. Өдөр тутмын тий. Өдөр тутмын. Тэгээд томоохон компаниуд бол бүр 30-40 бүр 50-60 одоо програм тусдаа програмд ашиглаж байна шүү дээ. Тэгээд энэ бол ямар их өндөр одоо мэдээллийн төлөв хөгжсөн бэ гэдгийг нэг жишээ. За мөн түнчлэн тэр үед компьютер гараад байж хахад бол интернет гэдэг юм ардаас нь гарсан ч гэдэг юм уу. Ингээд яг л одоо мэдээллийн технологийн хөгжил гэдэг бол энэ сүүлийн 30 жил бол асар өндөр хөгжлийг надад бий болгоод байна л да. За энэ нэргүүлээд бизнесийн үйл ажиллагаанд маш том хувьсгал авчирсан. За энэ вебинар дээр бол миний гол ярих сэдэв бол энэ цахим энэ технологи бизнест ямар өөрчлөлт авчирваа. Бизнест яаж нөлөөлж ийн гэдэг талаас нь ярих юм байна. Тэгэхээр одоо бизнесийн байгууллагууд энийг юу гэж хүлээж авах вэ гэж. За мөн түнчлэн энэ цахим технологи болон цахим шилжилтийг стратегийн төвшөнд хэрхэн авч үзэх үү? Бизнесийн өрсөлдөх чадвараа одоо яаж дэвшлүүлэх үү? Цахим технологи гэж чухам одоо ямар ач холбогдолтой бөгөөд бизнесийн хувьд ямар үр нөлөөтэй гэдэг талаар ч юм уу тэгж ярина л да. Тэр технологи голдуу ярихгүй. Тэгээ ийм технологи, тийм технологи гэдэг ингээд детальны бол ярихгүй. Зүгээр бизнесийн нөлөөлөл талаас нь, өөрчлөлт талаас нь л ярихыг зорж байгаа. Тий. За тэгвэл одоо таасаа хэлээ 1997 оноос хойш Монголд технологийн салбар хэрхэн хөгжсөн бүх түүхтэр нь би хамт байлаа, харж байлаа, зарим түүхийн ч бас бүтээлсэн хүмүүсийн нэг баг тий. За тэгвэл яг энэ мэдээллийн технологийн салбарын мэрэгжлийн хүний хувьд таны хувьд цахим шилжилт гэж яг юу хэлээд байна вэ? За үүнийг одоо бизнесийн байгууллагууд маань хэрхэн хүлээж авах вэ? Тэгээд зөвхөн бизнесийн байгууллагууд л цахим руу шилжих ёстой юм уу?
Тэ ер нь захим шилжилт бол бүх хүний амьдралд нөлөөлсөн шүү дээ. За одоо тэгээд сошиал гэж том захим шилжилтэнд нөлөө үзүүлдэг 4 технологи нэг байна. За энэ бол хүүхдүүдэд айхтар нөлөөлсөн гэж та нар үзэж байгаа шүү дээ. За мөн түүнчлэн Z generation гэж ярьж байна. Энэ технологигээр амьдралыг төрсөөлөхгүй болчихсон. Технологи уугуул иргэдтэй. Тий, одоо ийм технологигээр одоо амьдралыг төрсөөлөх болцоо байхгүй шүү дээ тэр хүмүүсийг. Яаж хааж боогоод тэр бол боломжгүй зүйл болсон. Тэр бол тэргүүгээр бол тэр амьдрал явахгүй угаасаа. Мэдээлэл тэндээс олж авч जैन, найз нөхөрлийн хүрээ тэргээр явагдаж जैन, бүх амьдрал тэргээр л явагдаж जैन. Тэр сошиал сүлжээ гэдгээр. За тэгээд бизнес түрүүн бас хэлжлээ л дээ захим шилжилт гэж юу вэ гэдэг. Захим шилжилт гэдэг бол цэвэр одоо бизнес нөлөөлж байгаа, бизнест үзүүлж байгаа өөрчлөлтийг л хэлж байгаа. Бизнест том өөрчлөлт авчирж байгаа. Тэр захим технологи бизнесийн модель загвар дээр суурилсан том өөрчлөлтийг захим шилжилт гэж нэрлэж байгаа. За технологи гэдэг нь болохоор захим технологи. Захим технологи нэвтэрч энэ дэлхийд бий болсноороо бизнесийн уламжлалт загваруудыг өөрчилж эхэлж байгаа. За энэ өөрчлөлт нь болохоор бизнесийн өөрчлөлтийг бас авчиж байгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр захим шилжилт гэдэг бол шилжилт гэдэг нь өөрөө өөрчлөлт гэсэн үг тийм ээ. Бизнесийн шилжилт гэсэн үг. Энэ бол захим технологи өөрөө бизнесийн уламжлалт стратегиудад том өөрчлөлтийг авчиж байна л гэсэн үг. Тэгэхээр уламжлалт стратеги компаниуд гаргадаг. Тэрийг одоо захим технологитой уялдуулж, шинэ бизнесийн загваруудтай уялдуулж тэр шинэ стратеги гаргаач гэсэн санаа. Энэ бол захим технологиг бизнесийн шинэ загварыг стратегид оруулахгүйгээр уламжлалтаараа явсан компани бол өнөөдөр уралдаанд тогтцоно л гэсэн үг. Тийм учраас энэ захим технологи, захим одоо бизнесийн хэв маягийг гаргаж байгаа бизнесийн өрсөлдөх стратеги дотроо оруулснараа тэр компаниг өөрчилж байгаа өөрчлөлтийг л захим шилжилт гэж үндсэндээ нэрлэдэг байгаа. Тэгэхээр одоо энэ хэр их одоо захим технологиг нэвтрүүлж ийн хэр их одоо тэр технологид суурилсан бизнесийн загварыг өөрчилж шинжилж байгаа вэ? Тэгээд өрсөлдөх чадвараа хэр нэмэгдүүлж ийн компанийнхаа ашигт ажиллагааг болон үр өгөөжийг яаж дээшлүүлж ийн гэдэг энэ одоо чадвараар нь компаниудын өрсөлдөх чадварыг ингэж хэмждэг болчиход байгаа. Тийм тэгээд ерөнхийдөө тэр нь ч гэсэн амьдрал дээр харагдаж байгаа. Захим технологиг үр бүтээлтэй хэрэгжүүлсэн компаниудын өрсөлдөх чадвар дээшлэж зах зээл дээр манлайлал үзүүлж цаашдаа улам үнэлгээ нэмэгдэж явж байгаа. Тэгээд тэрийг бол маш олон жишээгээр харж болно. Одоо хамгийн сүүлд гэхэд яг дэлхийн үн цэнтэй 10 том брэнд гэдэг юм уу? Эсвэл хамгийн их өсөлттэй 10 том компани гэдэг юм уу? За мөн түнчлэн одоо 1 биллионы үнэлгээд авсан компаниуд гэх юм бол бүгд технологийн компани гэж. Одоо 10 компани байхаас 8-9 ширхэг технологийн компаниуд байдаг шүү дээ. Үндсэндээ юу хэлж ийм гэхээр энэ захим тэр бизнесийн өөрчлөлт авчираад үзүүлээд байгаа технологийн компаниуд маань асар их өндөр үнэлгээтэй болж байна. Тэднүүсийн одоо бараа бүтээгдэхүүн сайн зарагдаж байна. Тэднүүсийн ашиг орлого нэмэгдэж байна гэдэг ийм л зүйл байгаа. Тэгэхээр ерөөсө уралдаанд төрүүлэхийг хүсвэл яг энэ захим шилжилтэнд нэгдэж сая таны хэлсэнчлэн бүх нөгөө бизнесийн үйл ажиллагаа технологи суурилсан захим суурилсан бодлого шийдвэрийг гаргах хэрэгтэй гэж байна. Энэ бол яг энэ ингээд юунаас салбараас бол хамаарна л да. Тэгээд яг судалгаанд юу гэж харуулж байгаа гэхээр яг захим технологид хамгийн их одоо нөлөөлөл өртөж байгаа салбарууд гэж жишээлбэл байж байна тийм. Одоо жишээл уул уурхайн салбар гэдэг юм уу, үйл хөдлөлийн салбарууд бол хальцангуй бага. Гэхдээ бас өртөж байгаа. Тийм мэдээж өртөж байгаа. Одоо жишээлбэл уул уурхайн салбар бол захим бол ер нь хамаагүй маа гэж бас бодож болохгүй болчихсон байгаа. Яаж юм гэхлээр сүүлийн жишээнүүдээс аваад Rio Tinto компани томоохон уул уурхайн төсөл дотроо захим шилжилтийг нэвтрүүлсэн туршлагуудыг одоо бас танилцуулж ирсэн. Тэнд жишээлбэл том уудын ачигч машинууд бол жолоочгүй болчихсон байж байгаа жишээтэй тийм ээ. Тэ өөрөө явдаг. Энэ бол цэвэр одоо аюулгүй байдал болон бүтээмжийг нэмэгдүүлдэг 24 цаг ажиллуулах ч гэдэг юм уу. Тэгэхээр мэдээж тэрнтэй холбоотой хүнтэй холбоотой зардал нь буурна гэдэг юм уу тийм. За дээрэс нь маш олон одоо мэдээллийн менежмент хийх төр бүрэн болцоотой болно ч гэдэг юм. Гэх мэтээр ингээд уул уурхайг яаж одоо өөр ашигтай зохион байгуулах уу, яаж менежмент хийх үү гэдэгт бол захим шилжилтийн одоо энэ технологиуд бүрэн нөлөөлөд эхэлчихсэн байх жишээ. Тэгэхээр энэ шилжилтэнд бол
хэр зэрэг хамрагдаж ийн гэдгээр л яригнөхөөс биш энийг одоо тойрж гараад яваад байгаа салбар хувь хүн нэгч байхгүй болчих гээд байна л да тийм ээ. Энийг бол одоо хүмүүс одоо юу гэдгийг төв зургийн үйл ажиллагаа гэж бодож байгаа бол энэ дөрөл болох шүү. Энийг бол ухтаж явж тэрвэрч явж энэ одоо технологиудтай найзлахаас аргагүй байдалд орчоод байна л гэж хэлэх гээд байна тийм. Хэрвээ нөгөө тойроод гарсан бол тэр бизнес ард хоцрогдсон тий. Аль хэзээ хоцрогдсон бизнес л тойроод одоо юу гэдэг тойрхоос гадуур л яваад байна гэж ойлгож байна. Тодорхой хэмжээнд тий ингээл холбогдчихл таарч байгаа. Мэдээж яг ингээд захин технологийн загвартаа яг холбоотой тим юм салбар бол байгаа л да. Мэдээж байгаа. Гэхдээ л ядчил тэр захин технологи холбоогүй байлаа гэхэд билет захиалгын системийг захимаар хийж л таарах баг тийм. Зүгээр ингээд киоскондоо ингээд билет таслахад сууж идэг бол тэр бол өөрчлөгдөнө л гэсэн үг. Тэгээ ядчил тэрийг хийн гэдэг маань өөрөө захим шилжилтэнд ямар нэгэн хэмжээгээр орж ийнэ гэсэн үг л болж байна. Тэгэхээр одоо энд бол захим шилжилтийн энэ асуудлыг ойлгоход бас хамгийн чухал зүйл нь бол хүн байгаа. Хүн буюу одоо менежментийн баг манлайлал боловсрол одоо энэ захимын боловсрол гэж ярьж байгаа дижитал education. За энэ бол айгүй чухал зүйл болно л доо. Тэгэхээр одоо юу гэдэг одоо үе шилжих тухай маш их ярьж штэ манай бизнесийн менежментийн салбарт бол YX millennium одоо Z generation гэдэг юм уу. Одоо энэ тохиолдолд Монгол улсыг аваад үзвэл одоо хөвчлэн XYZ-ийн гэдэг юм уу те. Тэр ийм хүмүүс манлал хийж бизнесийг авч явж штэ. Гэтэл одоо шинээр гарч ирж байгаа үеийнх нь бол millennium одоо тэр Z generation-ыг гарч ирэхэд бол энэ хоёрын хооронд маш том зөрүү гарч ирнэ. За үндсэндээ ямар зөрүү гарч ирвэл захим хэрэглээний зөрүү гарч ирнэ. Наад захын жишээ нь. Энэ захим орчинд маш их одоо үйл ажиллагаагаа явуулаад сурчсан ийм шинэ үе гарч ирнэ. Тэгэхээр тэр үе юу шаардах вэ гэхээр бизнесийн үйл ажиллагааг нь захимаар одоо явуулахгүй юм уу? Энэ одоо боловсрол нь тийм хүмүүст өгсөн учраас. Тэгэхээр хуучин үе маань захимыг нөх өлөө өшөх байдалтай хэвээр байлаа гэж үзэх юм бол ядаж л энэ асуудал дээр асуудал үүснэ. За дээрэс нь одоо манай энэ уламжлалтаа бизнес хийж байгаа хүмүүсийн одоо захим боловсролыг дээшлүүлэх асуудал маш чухал байгаа. За мэдээж бизнесийн одоо томоохон компаниуд бол өөрсдийнхөө бизнесийн салбарт маш олон одоо хурал цуглаан бүс улсын дэлхийн хэмжээний зүйлүүдэд очиж номын дуу их сонсдог байгаа. Тэр хүмүүсийг ингээ ажиглаж байхад бол тэр хүмүүст мэдээлэл сайн хүрсэн байдаг нь ажиглагддаг. Тиймгүй одоо жишээл дунд жижиг бизнесүүдийг аваад үзэх юм бол харьцангуй одоо энэ захим хэрэглээний education боловсрол харьцангуй багтаа харагддаг. Тэгэхээр тэр хүмүүстэй бол энэ захим боловсрол тал дээр танаа одоо энэ хакаар гэм гэж үйл ажиллагаа явуулдаг биднээс маш их баяртай байдаг. Тийм бизнесийг юм ингээд одоо сэтгүүл гаргасан байна. За энэ подкаст, вебинар явуулж байгаа. Энэ бол маш чухал. Тэгээ ялангуяа одоо манай хуучны үе гэдэг юм уу тэр улсуудад зориулж одоо энэ үйл ажиллагаануудыг явуулах нь туйлын чухал. За мэдээ шинэ үед бол биднээс ярилдаггүйгээр тэд бол ойлгохоос гадна бүр манлайлаад асуудлаа өөртөө хийгээд явж байгаа тийм хүмүүс байгаа. Тий. Таасаа хэллээ одоо яг энэ хуучны үеийн бизнес эрхлэгчдэд яг энэ захин боловсрал олгох тэдний сэтгэлгээ хандлагыг өөрчлөхөд за ингээ бусад бизнесийн байгууллагууд тусалж байгаа ч гэсэндээ нөгөө талаар одоо төрийн бодлогоос ч юм уу тийм туслах ямар боломж байгаа л одоо яг бизнес эрхлэгчдийн нэг асуудал нь за ингээд өөрсдийнх нь одоо дотоод үйл ажиллагаанд болоод төрөөс хамаарах ямар нэг үйл ажиллагаан дээр гацчихдээ шүү дээ тий. Тэгээ буруугаа ингээл төрлөөж ихэл бизнесийн байгууллага ямар нэгэн байдлаар төртэй холбогддог. За тэгвэл яг энэ цахим шилжилтийн үед төртэй холбогдох ямар холбоос байгаа вэ? Та юу гэж харж байна? Захим шилжилтийг би түрүүнд хэлсэн бүх салбарууд одоо ингэж нэвтэрж байна гэж. Тэр дотороо бол засгийн газар бол хамгийн өндөр шилжилтэнд ордог. Бас нэг субъект гэж байгаа. Засгийн газар. За засгийн газар захим e-government гэдгээрээ бас өрсөлдөж байна. Бас индекс байж байгаа. За e-government-ийн индексээр хамгийн одоо дэлхийд дээр манлайлж байгаа улсууд гэвэл хамгийн наад жишээ гэвэл Эстон улс байна, Гүрж улс байна. За Скандинавийн орны улсууд байж гэнэ, Сингапур улс байна, Солонгос улс байна. За энэ бол захим шилжилт маань эргүүлээд өөрөө нийгмийн болон энэ засаглалын хувьд асар том нөлөө үзүүлдэг хүч болсон байж байгаа. За бүгд л одоо мэднэ тийм ээ захим технологиуд засгийн газрын үйл ажиллагаа e-government засаглалд
нөлөөлж байгаа нөлөөллийг одоо манайхан бүгд сайн мэдж байгаа шүү дээ. Хамгийн наад жишээ гэвэл баримтгээд мэдж байгаа. Тийм татварын системийг захимжуулснаар ямар үр бүтээлтэй байгаа вэ гэдгийг хүн болгон мэдэрч байгаа. За мөн түнчлэн зарим одоо манай төрийн байгууллагуудад бол захим технологийн нэвтрүүлснээр шуурхай байдлаас нэмэгдсэн байдаг ч юм уу. Иргэний бүртгэлийн мэдээллийн иргэний бүртгэлийн газар ч гэдэг юм уу те зарим газар лавлгаа авах гэдэг юм уу үйл хөдлөх хөрөнгө дээр лавлгаа авах гэдэг юм уу. Уучнаасаа бол тэс өөр болсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ засгийн газрын хувьд өөрөө захим шилжилт тийг манлайлах нэг субъект бол өөрөө мөн байгаа. Тэгээ засгийн газар өөрөө сайн ажиллах юм бол мэдээж нийгэм бизнес тэр чигээрээ дагаад энэ дээр бол хөгжил явагдана. Одоогийн байдлаар Монгол улсын хувьд бол энэ талаар маш олон төслүүд хийгдэж байгаа. Захим шилжилт харамсалтай нэгдсэн бодлого бас жоохон дутагдaltaй байна гэж харагдаж байгаа. Ер нь бол хийж байгаа төслүүд бол нэг чамлахааргүй байж байгаа. Одоо тэгээ энэ дээр хамгийн гол нь нэгдсэн бодлогоор гэхдээ мэдээж яригдж байгаа санаачлууд маш их байна. Хамгийн сүүлд гэхэд л оюун эрдэнэ сайдын ахалсан тэгээ Эстон улсын мэргэжлэнгүүтэй нийлсэн ийм захим бодлогын төр ороо тэгээд байгуулад тэгээд энэ дээр асуудлуудаа яриад ингээд явж байгаа юм байна л да. Гэхдээ энэ маань яг ингээд яригдаад дараад нь тодорхой хэмжээний акшн болоод явж байгаа нь бас харагдахгүй байгаа. Тэгэхээр энэ асуудлуудаа жоохон төрөлдөх хэрэгтэй. Засгийн газрын хувьд бол ачаал бүгд өндөр өгж байгаа гэдэг нь биднээс бол мэдэгдэж байгаа. Өндөр ачаал бүгд өгж байгаа. Гэтэ одоо нэг ажил хэрэг болгол үлдээд байна. Ягаад гэвэл бусад улсууд бол асар хурдтай явж штэ энэ тал дээр. Тэгээ маш хурдтай хөгжиж явж байна. Тэгээд захин дижитал шилжилт засгийн газарт их өндөр амжилттай нэвтрэн гэдэг маань биднээсийн одоо иргэний нийгмийн болон энэ засгийн газрын үйл ажиллагаа илүү их тунгалаг, шударга, шуурхай одоо энэ бохимдол багтай за тэгээд мэдээж засгийн газрын үйл ажиллагаа их ийм сайхан болно гэдэг бол иргэдийн амьдралд бол асар том нөлөө үзүүлэх нь тодорхой. Хүн суртал байхгүй болно, үйлчлэг явардан болно, имлэг одоо болон бусад одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаа бол эрс өөрчлөлтөнд орно л доо. Гэтэ энэ засгийн газрын улсад ер нь олон яам агентлагууд бол энэ тал дээр их санаачлагтай ажиллаж байгаа олон газар байгаа. Тэгээд тэд бүхэн ачаал бүгдээ үзүүлээч явж байгаа тий. За тэгвэл тасаа яриандаас хэллээ ингээд одоо төрийн байгууллагын зүгээс ямар нэгэн санаачлан гаргаад тэрийг хэрэгжүүлэх гэхээр одоо яг нэг хэрэгжүүлсэн тийм бодит жишээ байхгүй байна гэж. За тэгвэл яг энэ захим шилжилтийг хийхэд хугацаа ер нь хэр шаарддаг бол захим шилжилтийг ер нь яаж хийх вэ? Ямар одоо том зураглал төлөвлөгөөгөөрөө харж хийх ёстой юм болоо? Захим шилжилт бол тасралтгүй үйл ажиллагаа процесс тийм ээ. Одоо энэ байнгын сайжруулалт явж байгаа. Тийм одоо жишээлбэл бид захим шилжилтэн нэг жишээ аваад үзвэл нэг програм гарсан байг татмаачултын тийм гэдэг юм уу эсвэл одоо нэг task management гэх юм уу гэдэг нь тийм програм гараад нөгөөдгийг судлаад ингээд нөгөөдгийн эзэмшээ үйл ажиллагааны төлөвлөсөд байдал дараагийнх нь шинэ өөр гарчдаг шүү дээ. Эсвэл одоо тэрнтэй өрсөлдөгч компани гоё гардаг. Тийм учраас асар хурдтай хөгжиж байгаа. Захим шилжилт бол тасралтгүй. Технологиуд аргараасаа төрж байна. Шинэ одоо бизнесийн автоматжуулалтын програмууд гарч ирж байна. Хамгийн наадлын жишээ гэхэд л одоо сая энэ коронавирусын үед захим шилжилтийн одоо гол хэрэглээнүүдийг хүмүүс мэдэрч эхэлж штэ. Гэрээсээ ажиллахад видео конференцийн системийн хэрэгтэй болоод ирсэн. Тэгээд тэрний ачаал бүгдийг хүмүүс асар их ойлгож ирсэн. Хуучин бол байж л байсан систем л тийм зүүм жишээлбэл тийм. Зүүм гэдэг үеж энэ зүүм бол одоо маш их хэрэглээнд ороод өөрөө ч гэсэн дээр глобали асар том одоо өсөлт хийгээд асар их ашиг хийгээд явсан. За харамсалтай нь бас мэдээллийн аюулгүй байдал болон бусад зүйлүүдээр одоо асуудал тараад ингээд явж штэ. Америкт нэгдсэн улсад бол жишээлбэл тэрэн дээр хориг тавьж ин гэдэг юм уу. Хэрэглээн дээр нь гэтэл эргүүлээд нөгөө талд нь Teams гээд Microsoft-ийн хөгжиж байгаа. Тэрнээс өмнө зөндөө олон ийм төрлийн аппликейшн байсан. Skype одоо Cisco Liam тийм ингээд маш олон зүйлүүд байсан л да. Тэгэхээр яг энэ зүйлүүдийг одоо ингээд нөхцөл байдлынхаа асуудалтай тулгуурлаад ингээд хүмүүс амар их хэрэглэж мэддэг болоод байна шүү дээ. Тэгэхээр захим шилжилтийн энэ хурдац хөгжил гэдэг бол асар утгатай. Тийм учраас энэ бол хязгаарч дуусахгүй процесс. Гол нь эхлүүлэх хэрэгтэй. За эхлүүлэхээс гадна стратегийн түвшинд би түрүүнд ярьсан. Стратегийн түвшинд нэг хэрхэн одоо нэвтрүүлэх үү гэдэг бас тийм үйлчлэлүүд байдаг. Тэгээд вебинар дээр бас энэ талаар тодорхой
бас ярих гэж бодож байгаа тийм ээ. Ямар хэлбэрээр жишээлбэл хэрэгжүүлж болох уу ч гэдэг юм уу. Тийм ээ. Одоо хаанаас нэхлэх үү ч гэдэг юм уу. Гэдэг ч юм уу иймэрхүү байж байгаа. Тэгэхээр хамгийн гол асуудал бол бизнесийн зорилго нь бол энэ захирам шилжилтийн гол зорилго чинь гоё програм хангамж нийлүүлээд автоматжуулахтаа биш шүү дээ. Компани бизнесийн өрсөлдөх чадрыг дээшлүүлэх үндсэн гол зорилготой байж байгаа. Тэр зорилготой хүрэхийн тулд ямар одоо технологиудыг ашиглах уу, бизнесийн аль хэсгийг re-engineering хийж сайжруулах уу гэдэг дээр илүү их асуудлыг төвлөрч харах хэрэгтэй. Зүгээр хүмүүсийн ийм хэрэглэж ингээд нөгөөх нь ингээд шүүрж аваад хэрэглээ те зах замбраагүй баахан технологийн зүйлүүдтэй болчиход байдаг. Гэтэл бизнес нь ашиггүй, орлого нэмэгдээгүй байдаг ч юм уу. Энэ бол тэр захирам шилжилтийн гол зорилго биш. Гол зорилго бол компанийг илүү их хөрөөгөөжтэй ашиг орлоготой болгох, урт хугацаанд стратегийн давуу тал олгоход ашиглагдах ийм л зорилготой байгаа. Энэ талаас нь илүү сайн харах болов уу гэж байна. Тасаа хэллээ одоо бизнесийн удирдлага ингээ янз бүрийн бахан технологиуд ингээ цуглуулсан тий програмууд цуглуулсан. Тэгээ тэрийг аюунд ашиглахаа мэдгүй гэд байгаад байна. За тэгвэл яг энэ захирам шилжилтийг хийхэд одоо туслах програм технологиуд гэвэл ямар технологиуд вэ? Нэрлэвэл одоо хамгийн түгээмлэлүүдээс нь. Тэгээ захирам шилжилтэнд маш олон тоо томшгүй олон програмууд байна тийм ээ. Програм хангамжуудаа. Тэгээ яг дотор ингээ класс хуан гэдэг ч юм уу. За энэ би хэлсэн түрүүнд захирам шилжилтэд ерөөсөө үндсэн 4 том технологи байгаа л гэж ярьж байгаа. Сүүлд энэ хөгжсөн технологи сошиал гэж байгаа. Сошиал нэтворк одоо биднес хамгийн сайн мэддэг Facebook, LinkedIn, болон Instagram одоо бусад ийм сошиалын сүлжээ технологиуд байж байна. Одоо тэгээд жишээлбэл сошиал хөгжснөөрөө хамгийн том нөлөө үзүүлээд байгаа зүйл бол маркетингийн одоо үйл ажиллагаанд хамгийн их хэрэглэж штэ сошиал бол тийм ээ. Хэрэглэгчтэй хүрэх хамгийн дүрт зам дээрээс нь смарт арга болсон. Тэгэхээр маркетингийг бол одоо хуучин биднес том билборд гудамжинд анхаарахс тавиал телевизээр ингээл зах замбраагүй ингээл хин шамаагүй бүгдэн дүүн те хин сонсох намаагүй ингээ массав явдаг гэсэн бол одоо бүр энэ бүр нарийн болсон. Бүр хэрэглэгчийн персонад нь суурлаж явуулдаг болсон ч гэдэг юм. Ингээ сошиал том технологи. За дээрээс нь мобайл гэж байгаа. Хүн болгон одоо гар утсан дээр мобайл аппликейшн суулгаад шилжүүлдэг. За юм ингээд ашиглаад байна. Тэгэхээр өөрийнхөө компани үйл ажиллагааг жишээл мобайл аппликейшн дээр гаргаж чадах юм бол жишээл маш том өөрчлөлт болох нь шүү дээ. Тийм байна. Тий одоо хуучин аппликейшнтэй олно гэсэн үг. Өөрийн компани үйл ажиллагааг аппликейшнтэй болгоод ямар нэгэн борлуулалтын компани байл гэхэд аппликейшн гаргаад тэр аппликейшн олон хүнд хүрээд ашигладаг бол тэр компани борлуулалт яаж өсөх үү гэдэг нь тодорхой тийм үү? Жишээлбэл энэ мобайл гэдэг бол маш том төлхөөр хүч болсон гэсэн үг. За 3 дугаар нэг гол нөлөөлөл бол захим одоо мэдээлэл дата анализ гэж нэг том ойлголт байна. Тэгэхээр одоо энэ захим технологиуд хэрэглээд ирэхлээр компани өөрийнхөө бүх мэдээллүүдийг бүртгэдэг болно л гэсэн үг. Тэгэхээр хүн бол өөрийгөө компани удирдахын тулд хэмжихгүйгээр удирдах чаддаггүй гэж ярьдаг тийм үү. Тийм учраас захим технологийн маш олон аппликейшнүүд бол тухайн компани үйл ажиллагааг бүртгэх энийг бол одоо датагийн цуглуулах. Тийм бүртгэх үйл ажиллагаа. Жишээлбэл санхүүгийн програм гэдэг бүртгэлийн програм. Мөн удирдлагын програм шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ олон үүсэж байгаа дата мэдээллүүд гэдэг бол тухайн компани үйл ажиллагаа яаж явж гин одоо хаана халдаж гин хаана онж гин гэдэг юм энэ улам асар зүйлүүдийг гаргаж өгдөг юм. Тэгэхээр энэ дата гэдэг зүйлийг бол маш том төлхөр хүч болж энэ захим технологид шилжилтэнд ашиглагдана. Цаашдаа энэ дата бол дараагийн том захим шилжилтийн эрен үе болно гэж үзэж байгаа. Одоо захим шилжилт одоо industrial revolution 4.0 одоо тий захим хувьсгал 4.0 гэж ярьж байгаа шүү дээ. За энэ хувьсгалын дараагийн үе нь юу ах юм бэ гэж жишээлбэл ярил л да. Тийм бол төсөөлөд үзэх юм бол тэнд бол датанд цугласан технологиудын тухай яригдана. Нөгөө нэг машин learning, нөгөө нэг artificial intelligence гэдэг юм уу те энэ зүйлүүд ингээ яригдана. Тэр болгон юун дээр үүсдэг вэ гэхээр энэ мэдээлэл дээр үүсдэг. Тэгэхээр өнөөдөр мэдээлэл бүртгэж аваагүй байгаа компаниуд бол тийшээгээ бол бодолтгүй гэсэн шүү дээ. Тийм учраас тэр үеийн орыг гэвэл компаниуд энэ захим аппликейшнуудыг захим шилжилттэй холбоотой технологиудыг авч ашиглана л гэсэн үг. Хамгийн наад захын ERP системтэй болно гэдэг ч юм уу те. За дөрөвдөх нь технологи нь болохоор security гэдэг мэдээлэл аюулгүй байдал гэдэг. Тийм учраас ерөн альва зүйл сайн тал муута тал байна шүү дээ. Тэгэхээр захим шилжилттэй ингээд явагдаад технологи илүү хөргөн нэвтгснээрээ маш том давуу талуудыг бий болгож байгаа бол бас сөрөг даврууд зүйлүүдийг дагуулж идэг. Энд бол мэдээлэл аюулгүй байдал
маш чухал болж эхэлнэ. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлаа хадгалах, хамгаалах энэ асуудал дээр хууль эрх зүйн болон технологийн хамгаалтуудыг процессын түвшинд хийж явах ийм асуудлууд яригддаг байгаа. Тэгэхээр энийг давхар бодож явнаа л гэсэн үг. Тэгэхээр энэ үндсэн ийм дөрвөн технологи дээр цуурлаад дотор нь бол тоо томшгүй бол аппликейшнуд байж байгаа тийм учраас түрүүний ярьсан бүртгэл энэ системээ мэдээллийг цуглуулах системээ маш их эртнээс бодож хийж нэвтрүүлж явах хэрэгтэй. За тэгээд сүүлийн үед бол энэ collaboration аппликейшнуд бол асар их хэрэгтэй болсон байна. Ялангуяа захим шилжилтэн дээр зүгээр нэгэн жишээ дурдахад Microsoft компани Office 365 гэдэг програм энэ платформ гэж ярьж байгаа. Энэ бол дан ганц програм бол биш байгаад байгаа. Платформ энийг бол одоо хамгийн наазах нь компаниуд аваад хэрэглэх хэрэгтэй болчиход байна гэдгийг харуулж байгаа. За энэ платформ хуучин бол мэйл шалгах Microsoft-ийн Outlook гэдэг програм дээр ингээд ашиглаад явж байсныг бол энэ ч Office-ийн оруулаад дээрээс нь collaboration tool нэг видео конференц дотроо хийх, хурал цуглаанаа хийх, өөрсдийн компани бүх төрлийн мэдээллүүдийн санг бий болгох, мэдлэгийн санг бий болгох, за мөн түнчлэн судалгаа авах тэгэхээр маш олон төрлийн үйл ажиллагаануудыг нэг дор нэг платформ дотор зохицоор нь хийгээд байгаа. Энэ бол жишээл Office 365 бол энэ захим шилжилт хийж байгаа хамгийн наад зах энгийн бөгөөд хамгийн одоо сайн жишээ бий болчиход байна л та. Олон компани олон төрлийн програмуудыг ингээ хэрэглэх бас төвхтэй шүү дээ нэг юунд ороод явах. Гэтэл энэ бол Microsoft-ийн энэ програм бол яг энэ захим шилжилтэнд асар их том түлхэж үзүүлэх ийм технологи болсон. Яг хэрэгцээнд дээр нь тулгуурласан. Хэрэгцээнд дээр маш сайн тулгуурласан. За тэгээд энэ өөрөө cloud шийдэлтэй хаанаас ч одоо орж болдог. Түрүүний ярьсан технологиуд болох mobile security-г бас маш сайн хангасан гэж үзэж байгаа. Тэгээд мэдээж өөрсдөө програм бичээд ашиглах Microsoft-ийн програм cloud ашиглах хоёр зөрүүтэй тийм ээ. Тэгэхээр тэр аюулгүй байдлыг сайн хангасан байдаг юм уу? За дээрээс нь түрүүний ярьж байгаа сошиал бас хэрэглээ интеграц аюул сайн хийгдсэн байдаг. Microsoft гэдэг ч юм уу. Ингээд хамгийн наад захын одоо захим шилжилт хийгээд байгаа энэ платформ Office 365 байна. За мөн түнчлэн энэ захим шилжилттэй холбоотой аюул олон шинэ одоо технологи програмууд гарсаар л байгаад байгаа тийм. Яг энэ дээрээс нөгөө мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах гэсэн дээр та сая Office одоо саяны програмыг хэллээ те. Тэрнээс гадна өшөө мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах дээр бизнесийн байгууллагууд ямар програмыг эсвэл платформыг эсвэл технологиг ашиглавал зүгээр бол та санал хэлээч. Тэгээ мэдээллийн аюулгүй байдал маань маш энгийн зүйлээс эхэлдэг тийм ээ. Жишээлбэл хүн өөрийнхөө пассвортыг ингээд энд эндгүй бичиж хадгалсан байдаг тийм үү. Тэгээ тэр бол ингээл хамгийн энгийн жишээ. За мөн түнчлэн компани дотор ажиллаж байгаа 5 хүн байлаа. 5 хүнтэй компани байлаа гэхэд нэг нь зүгээр өөрийнхөө хийж байгаа үйл ажиллагаа цаасаар аваалгахаа авчих юм бол тэгээд энэ мэдээллийн аюулгүй байдал алдагдаж байна л гэсэн санаа. Тэгэхээр захим энэ мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах 5 том үе шат үүдгийг. Үндсэндээ журам үйл ажиллагааны түвшинд хамгаалах, за тоног хөрөмжийн буюу хардверийн түвшинд хамгаалах, софтверийн түвшинд хамгаалах, аппликейшны түвшинд хамгаалах, за тэгээд мэдээлэл датагийн түвшинд бүр ингээд доошоо дата түвшин, за интернетийн түвшинд хамгаалах тийм үү? Интернет руу гарч байгаа шүү дээ, бид холбогдож байгаа. Яг тэр гарцсан дээрээ хамгаалах, тэр интернетээс орж иж байгаа маш олон уурсгалыг, тэр нэг атакуудыг, аюулуудыг бүгднийг одоо мэдж явах, тэрийг бол таних нэгдүгээр систем, таньчаа дараад нь тэрийг одоо блоклох ч гэдэм уурсгах ч гэдэм маш тийм төвөгтэй бөгөөд зохицоололт болдог. За мэдээж энэ security-гийн хэрэглээ бол компани төвшнгөөс хамаарна тийм томоохон үйл ажиллагаа явуулж байгаа маш олон салбартаа жишээлбэл хаан банк ч гэдэг юм уу Монголд үндэсний хэмжээний том үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын хувьд бол мэдээллийн аюулгүй байдал асар өндөр тавигдана. Ялангуяа банк бол технологиор суурилж үйл ажиллагаа явуулж штэ. За энд бол одоо түрүүний хэлсэн 5 цогц үйл ажиллагааг давхар авчиж хамгаалтанд орно. Зөвхөн интернетийн гарцтай хамгаалт хийгээд энэ захим аюулгүй байдлыг хамгаалах болцоо байхгүй. Тийм одоо жишээл хэрэглэгчдийн компьютер хүртэл одоо юу гэдэг зөвхөн офис дээр ажилладаг. Тийш флаш бол хийгээд ажиллах ёсгүй гэдэг ч юм уу тийм флаш бол ажиллаж болохгүй. Пассвортын одоо маш нарийн тохиолдол байх хэрэгтэй ч гэдэг юм уу. Ингээд ийм одоо хатуу хамгаалтууд хийж ижил мэдээллийн аюулгүй байдлаас хамгаалдаг. Тэр мэдээллийн тухайн компани бол мэдээлэл гэдэг бол бас олон янз байгаа шүү дээ бас тийм ээ. Компани нууц мэдээлэл байж гин дээрээс нь хэрэглэгчийн нууц мэдээлэл байж гин гэдэг ч юм уу ингээд маш олон төрлийн нууцлал хийх шаардлагатай мэдээлэлүүд байгаа. Тэр болгон дээр бол шийдвүүдийг ингэж хийж ажилладаг. За дунд чатны компаниудын хувьд бол бас наад захын интернетийн
холболтон дээр анхаарах хэрэгтэй. За жишээлбэл сүүлийн хэдэн жил ransomware гэдэг нэг ягтар атак гарч ирж энэ манай жижиг дунд бизнесүүдийг ялангуяа их хохироосон. Яаж юм тэгэхээр тэр атак орж ирээд байгууллагын санхүүгийн мэдээллийг авчиад бүгднийг нь байхгүй болгочдөг. Сүүлийн одоо устгаад байхгүй болгочдөг. 5-6 жилийн мэдээллийг авчиад инкриптед кодлоод тэгээд ерөөсөө ямар ч мэдээлэл авч болохгүй болчихдог. Тэгэхээр манай компани энэ дээр хэд хэдэн компаниудын асуудыг шийдэж өгч ирсэн. Тэгээд мэдээ зарим нь бол 100% сэрхэхгүй жишээлбэл тийм ээ. Тэр яадаг вэ гэхээр атак хийгээд маш нэг сул хамгаалттай компаниудыг өнөлдөг. Сул хамгаалттай компаниудад атаклж ороод мэдээллийн инкриптед байхгүй болгоод мөнгө нэхэд мөнгө өгсөн ч нөгөөдг нь тайлахгүй тохиолдол их байна. Левердад. Тийм. Зарим нь болохоор тайлны талын чим байгаа юм. Тэгэхээр энэ дээр одоо хамгаалтын шийдлүүд байдаг л да. Тэгэхээр манай компанийн хувьд бол түрүүний 5 леер дээр 5 улан дээр нь хамгаалтын шийдлүүдийг санал болгож компаниудад ажилладаг. За ер нь бол атаклуулаад бүр байхгүй болцсон хойнол хүмүүс мэддэг юм байл л да. Мэдээлэл ээлгүй байдаг гэж ямар чухал юм бэ гэд. Тэрнээс наан биднес ингээд зөндөө маш их ярьдаг л да. Ийм аюултай байд юм шүү. Та нар энэ дээр ингээд тодорхой хэмжээний хамгаалт хийгээд ихлээр мөнгө төсөв байхгүй өөрөө болохоор том Land Cruiser аваад унахлаар хэдэн зуун саяар нь авч унчихад компанийн мэдээлэл маш чухал Land Cruiser-с их үнэтэй мэдээлэл байхад тийшээ төсөв байхгүй гэж явж идэг захирлууд бол их байна шүү дээ. Харин тий. Гэтэл бол харамсалтай тэр юм алдсны дараа үнэхээр логоогоо шаадаг. Энэ чинь ийм амар юм болдго юм уу гэх тээ. Гэхдээ ингээд зөндөл хилдэг байсан шүү дээ гэдэг ч юм уу. Тэгэхээр яг босныхан дараа хүмүүс их илүү ойлгодог гэсэн үг тийм. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байгаа гэхээр боловсрал төрөний education тийм үү? Сахим одоо технологийн хэрэглээ энэ талаарх боловсролыг сайн түгээх мэдүүлэх хэрэгтэй. Бид бас хэрэглэгчдэртэйгээ аль болох энэ тал дээр их ажилтдаг л да. Тэгээ тэр болгон бол энэ маш их өөрчлөлтөнд орж идэг учраас бүгднтэй ингээд яахгүй. Гэхдээ манайх компани жил болгон жилдээ 3-4 том хэмжээний конференц зохион байгуулдаг. Тэгээ жишээлбэл одоо security гэдэг. Зөвхөн одоо энэ мэдээлэл аюулгүй байдгийн талаар. Мөн түнчлэн дата гэдэг. Түүний ярьсан энэ дата big data гэдэг юм уу эсвэл data management-ийн тухай том конференц явуулдаг. Мөн түнчлэн энэ талд нь нөгөө талд нь болохоор босод технологиуд тийм ээ. Одоо cloud гэдэг. Cloud технологийн тухай энэ конференцуд явуулаад аль болох нэг энэ education-ыг хэрэглэгчнэртэй хүргэхийг зорддог. За тэгээ энэ education-ыг арга хэмжээ зохион байгуулад явуулахлаар гол шийдвэр гаргасан нь маань харамсалтай нэрлэдэг үл тээ. Удирдлагууд манай инженерүүд мэдээллийн технологи IT хариуцсан хүмүүс л ирдэг. За ер нь бол аль болох одоо энэ бол мэдээллийн технологийн асуудал болоод штэ IT хариуцсан хүмүүсээс хязгаарлагдах болсон. За би тэр вебинар дээр бас ярина энэ талаар. Энэ бол стратегийн түвшний асуудал болсон гэж хэлсэн төрөм тийм үү. Тэгэхээр энд л шийдвэр гаргагчнаар ялангуяа компаниг удирдах явж байгаа стратегийг тодорхойлж байгаа тэр субъектүүд энэ асуудалд илүү их оролцох шаардлагатай болсон. Жишээлбэл санхүү суурьтай захирал байлаа гэж бодоод санхүүгээл ойлгоод байж болохгүй шүү дээ тийм үү. Захирал хүм учраас бүх талын мэдлэг мэдээллийг өндөр авчих ёстой л гэсэн үг. Тийм учраас энэ тохиолдолд захим шилжилтийн энэ тохиолдолд бол приоритет магадгүй жишээлбэл урт хэмжээнд магадгүй захим шилжилт нэгдүгürt болсон байж магадгүй санхүүгээс илүү. Хэрвээ тэр салбар захим технологи нөлөөлөл нь өндөр байгаа тохиол. Тэгэхээр энэ ялангуяа энэ захим шилжилттэй холбоотой технологитой холбоотой энэ томоохон арга хэмжээнүүдэд бол энэ стратеги тодорхойлж байгаа шийдвэр гаргаснаар суувал их сайн болов уу гэж боддог. Тий. Тэгээд яг бид аль болох чадхаараа удирдлагуудтай уулзаад явдаг л да. Гэхдээ нэгдсэн арга хэмжээнүүдээс харагддаг. Ийм шүмжилтэд хандж штэ би тийм үү. Яг нөгөө нэг 19 оны одоо яг танай зохиосон арга хэмжээнүүд дээр очсон л доо. Тэгээ бас л яг таны хэлсэн яг тэр нөгөө мэрэгжлийн IT хариуцсан мэдээллийн хэллэг хариуцсан хүмүүс нь ирж ирсэн. Одоо яг энэ 20 онд та бүхэн энэ нэг конференц яаж хийх гэж байна? За одоогийн байдлаар биднес бодсон зүйл байхгүй. Тэгээ магадгүй биднес энэ конференц вебинар хэлбэрээр хийх бодолтой байгаа. За энэ бол нэг Microsoft-ийн манайх түрүүндээс Office 365 энэний албан ёсны партнер Microsoft компани. Тэгэхээр энэ компаниудтайгаа хамтраад Microsoft-тай хамтраад Teams гээд нийтдээ бол 200 хүн 2000 хүн зэрэг
конференцийг болцоодоо тийм 2000 хүн. Тий 2000 хүн платформ шүү дээ. Ийм олон хүн хийх болцоотой байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй энэ технологи дээр бидний суурилж байгаад ингээд бас бодож байгаа юм байгаа. Тэгэхээр нэг бол захимаар вебкаст, вебинар хэлбэрээр явуулах бодолтой байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаанд маань зөвхөн манай компани мэргэжилтэнгүүд оролцдог. Энэ бол 60-70% нь бол дандаа тэр дэлхийн томоохон технологийн компаниуд нь өөрсдөө хүмүүсээ төлөөлөлд нь өөрсдөө оролцдог. Манай компаниас нэг 20% нь ордог баг. Энэ 80% нь бол дандаа гадныхон хүмүүс өөрсдөө ингэж. Энэ бол зүгээр бид бол боловсролыг дээшлүүлэх чиглэлээр явж байгаа. Тэрнээс бид бүтээгдэхүүн рекламдаад ийм юм аваадах гэдэг зорилго бол дараагийн асуудал байдаг. Тийм учраас одоо ямар технологид явж байна? Захим шилжилтэнд ямар технологиуд одоо шинээр бий болов? Нөлөөлөл нь ямар байна? Яагаад танд хэрэгтэй вэ? Харьцуулсан судалгаануудын дандаа ярьдаг. Ерөн бусад бүх вендортой хамтруулаад. Тэгээд шалтгаануудын тэр сэдв дээр их тодорхой ярьдаг л дандаа судалгаан дээр суурилж, факт нь суурлаад. Тэгэхээр энэ бол цэвэр нэг босрол олгох ийм үйл ажиллагаанууд явуулдаг гэсэн үг. Тэгэхээр энд бол одоо Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ компаниуд ялангуяа захим шилжилтэнд бэлдэж байгаа, ийшээгээ оролцож байгаа энэ компаниудыг өргөнөөр оролцохыг урьдаг юм байна. Одоо яг өнгөрсөн оны юун дээр яг дата цуглуулдаг нэг юм програм байсан. Тэр нь болохоор ингээд дүрс бичлэгээр тэр хүний бүх датаг цуглуулждаг. Тэрийг бас танай компани аль бисны ихтэйгээр оруулж ирсэн баха. Би тийг санаад ах юм. Тэгээ энэ бол сүүлийн үед гарч ирж байгаа тэр технологи танилцуулдаг гэдэг онцлог байж байгаа тийм үү. Одоо 20 онд ямар шинэ технологиуд гарч байна. 21 онд юу гарах юм гэдэг ч юм уу. Тэр тал дээр ордог учраас тэндээс төрөл бүрийн тийм шинэ технологиудыг бол гаргаж болно л тоо. Тэгээд сүүлд бол жишээлбэл нүүр царайгаар таних энэ технологи одоо амар их хэлдэг боллоо шүү дээ. Жишээлбэл хятадд одоо төлбөр энэ төр бол дандаа нүүр царайгаар ингээд идэг болчихсон. Одоо ялангуяа нэг контактлес болж штэ тийм үү. Цагийн бүтэлийн систем гэдэг хуруугаа уншуулад байдаг цаг өнгөрөх гээд штэ. Тэгээ манай компаниуд өөрсдөө цахим юугаа бүртгэлээ бол царайгаараа таниулдаг. Хаалга онгойлгох систем ч гэдэг юм уу те. Эднээс бол заавалчгүй ингээд хуруугаа уншуулад байдаг энэ цаг үе өнгөрсөн ч гэдэг юм уу. Дээрээс нь төлбөрөө хийхдээ бол царайгаараа таниулж хийж гин, цагийн бүртгэлийг хэтгэж хийж гин. За мөн олон төрлийн аппликейшн байна. Authentication буюу веб руу орохдоо жишээлбэл царайгаа таниад олон пассворд дотор төөрөөд ингээ болдгоо шүү дээ тий. Тэгэхээр одоо бол энэ царай таних энэ технологи маш олон зүйл дээр ашиглагдаж байна л да. Тэгэхээр энэ тал дээр шинэ технологиудыг танилцуулж ирсэн. Гэх мэтийн ингээд жил болгоны арга хэмжээнүүд онцлогтой болдог гэсэн үг. За тэгэнгүүт одоо таасаа хэллээ те сошиал, мобайл, тэгээд big data хамгийн сүүлд нь мэдээллийн аюулгүй байдал. Яг энэ дөрвөн чиглэл дээр л технологиччих юм бол та бараг захим шилжилтийг эхний алхмаа хийж гинэ. За танай компаниуд мэдээж энэ дөрвийг дөрвөлнгийн ашигладаг баг тийм ээ. За бид бол хичээж байгаа. Тийм манайх өөрсдөө бас мэдээж захим энэ шилжилтэнд оролцсон гэд зорилго тавиад жишээлбэл манай 2019 оны стратеги юу гэж тодорхойлогдсон гэвэл дата based буюу мэдээллийг суурилсан стратеги гэдэг тийм стратеги тодорхойлж ирсэн л да. Тэгэхээр компани үйл ажиллагааг бүгднийг аль болох мэдээлэл дээр суурилуулна гэсэн үг. Тэгэхээр тэрнээс өмнө одоо хит гэдэг 2015 он гэдэг юм уу 2010 он гэдэг юм уу биднес ERP гэдэг түрүүний ярьсан бүртгэлийн систем алижийн хэдийн хилчгсэн байсан гэсэн үг. Тэгэхээр бид хацсангүй их одоо мэдээлэлтэй болсон ба гэсэн үг. Тэгэхээр манай компани стратеги 18-19 онд бол data driven гэж ярьж байгаа. Датад удирдлагатай мэдээлэл удирдлагатай стратеги гэсэн үг. Юу гэсэн үг вэ гэхээр компани үйл ажиллагааг илүү их мэдээлэл суурилуулж явуулна гэсэн үг. Жишээлбэл борлуулалтын үйл ажиллагааг бол борлуулалтын мэдээлэлээр суурилж, санхүүгийн үйл ажиллагааг санхүүгийн мэдээлэлээр суурилуулна. Тэгэхээр энэ стратеги гаргаснараа компани бол бүхий л ажилтнууд бол энэ мэдээлэл гэдэг зүйл дээр маш их өндөр ач холбогдол өгнө гэсэн үг. Маш их анхан шатны мэдээллүүдийг бүртгэлжүүлнэ. Нэгдүгээрт. Тэгээд компани хурлууд бол жишээлбэл хуучин презентацийн энэ төр явуулдаг байсан бол манайх захим технологийн дататай холбоотой W одоо гэдэг data analytical team одоо програм хэрэгжүүлснээрээ шууд бид шууд онлайнаар одоо хурлаа хийдэг гэсэн. Хурал бэлдэх ядаж л одоо цаг маш баггүй хэмнэгдсэн гэсэн үг шүү дээ. Зөв шууд одоо хурлууд яаж юм гэхэл нүг програм руу ороод мэдээллүүдээ шууд онлайн real time татаж авчираад ийм юм байна. Тэгээд тэр програм яадаггүй гэхэлэр хурал дээр шаардлагадах бүх мэдээллүүдийг ингээ нэг гоё график хэлбэрээр ойлгомжтой хэлбэрээр харьцуулсан бүх төрлийн өөрсдийн хүссэн хэлбэрээр гаргаж чаддаг.
нэг презентацийн маань билээд өгч чинь хийгээд өгсөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо ингээд хурал болох чинь гэлээ хүмүүс нэг 2-3 өдөр шүнжин нойргоо онж жагаад нэг презентацийн Excel дээрээс бахан дата цуглуулалт тийм ээ. Тэр нь одоо үнэн худал шүү дээ. Хэвчлэн бол худлаа байдаг зарим нь. Мэддэггүй. Тэр чинь тэгэхээр тэр манай тэр дата бол бүх одоо үндсэн системүүдээс real time явж байгаа учраас дуудлаа байх аргагүй гэсэн үг тийм ээ. Тэр ингээд тэгэхээр энэ зорилгоо биднес 2 жил сүүлийн 2 жил хэрэгжүүлээд ингээд явсан. Одоо биднээс 20 оны манай компани стратеги IT зон компани стратеги яаж явж байгаа гэвэл таныг захим шилжилтэнд хөтлөх түншчин болно гэсэн ийм өөрөөтэй ажиллаж байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр бид бол өөрсдөө мэдээж их тийм хэлдгээр захим шилжилтэнд өөрөө компани оруулаад хамгийн их одоо жишээлбэл компанидэр их туршдаг гэсэн үг. Тэгээ өөрсдөө туршилтын тулд олно гэсэн үг шүү дээ, тий. Шинэ технологиуд оруулж ирээд түрүүний нүүр цаних систем гэхэд манайх өөрсдөө хамгийн түрүүнд хэрэгжилж байгаа гэдэг ч юм уу. Түрүүний дата аналитик гэвэл мөн хамгийн түрүүнд Office 365 анх гарахад нь манайх компани өөрсдөө хэрэгжүүлсэн. Гэдэг чинь бидээс өөрсдөө маш их захим одоо шилжилтэнд ордог компани өөрсдөө бол. Тэгэхээр мэдээж өөрсдөө тийм байж хэрэглэгч нартай санал болгоно. хүргэн шүү дээ. Тэгэхээр яг тэр тал дээр манайх маш их идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг. Компани ажилчид бүхлээрээ нийтээрээ бол одоо энэ захин боловсруулалтыг одоо эзэмшсэн. Одоо шинэ технологи авчиад ингээд цааргална ш зарим газар. Тэгээ энэ одоо юу авчирч өөрчлөлтөнд угаас өөрчлөлтөнд дургу байдаг. Манай компаниуд бол тийм бол байхгүй. Бас л нөгөө нэг юм авчиралдгийг суурлуулж байгаа юм байна. Аваад нөгөө хэд нь хэрэглэсэн. Тэгэхээр ингээд вебинар дээр ч гэсэн яригдах сэдв байж байгаа. Тэгээ энэ ажилчдын энэ employee ажилчдын том сэтгэл зүй энэ захим шилжилтэнд бэлэн байдал. Тэгээ дээрэс нь боловсрол гэдэг юм уу энэ асуудлууд бол бас ингээд индексээр янз янзын шатаараа бас ингээд ялгагддаг ийм болно л доо. Ирээдүйд бол бүх хүн энэ захим шилжилтэнд бол ердийн зүгээр ингээд хэрэглээ болно гэсэн үг тийм. Зүгээр л ингээд өглөө машиндаа суугаад татуусан зугаад ирдэг гэдэг шиг нэг процесс өөрчлөлт болж л байдаг. Шинэ програм нэвтрүүлж байдаг. Энэ бол ердийн үйл ажиллагаа байна гэдэг хүлээж авдаг л юм болчихно. Тэ одоо шинэ аппликейшн гаргаж ирээд татаа суулгахад ямар ч тайлбар багахгүйгээр ийм гарчаа юу энэ яад ингэж ярьж байгаа хийнэ л гэсэн үг л тэ ийм их хөлбөртөл орох болов гэж бодож байгаа тэ. Таасаа хэлээ одоо яг манай энэ оны яг юу маань датагаа удирдна гэж штэ тий. Тэнгүүд одоо хэдэн жилийн дата байж иж түүнийг удирдах төвшөнд очих бол наадсах нь 5 жил байвал сайн. Тий яа одоо 3 жилч байж болно л доо. Нэг жил ч гэсэндээ юм хэлнэ. Дата хамгийн гол нь тухайн компани одоо жил үйл ажиллагаанд хамгийн чухал нөлөө үзүүлдэг мэдээллүүдийг аль болох бүртгэх хэрэгтэй. Хамгийн наад захын гэхэд зардлаа маш сайн бүртгэсэн байх хэрэгтэй шүү дээ. Компани бол одоо зардлаа хардах хэрэгтэй гэдэг чинь миний хамгийн наад захын датанаас эхлээд ингээд компани маш их мэдээлэл байдаг л да. Тэгээд тэрийг ингэж датаг ингээд маш сайн анализ хийгээд ирэхлээр өөрийнхөө компанид алдаад өвтөлтлийг ингээ өөрсдөө бүр маш сайн хардаг болно гэсэн үг шүү дээ. За бид юун дээр алдаад байна гэл те борлуулалтын үйл ажиллагаа нэг хүнд ногдох борлуулалт за дээрэс нь манай зах зээлийн эзэмшил яаж гэн аль одоо сувгаар ямар борлуулалт хийж гэн энэ болгон дээр бол бас нэлийн сериусны ажиллах хэрэгтэй. Энэ дээр бол одоо айгүй болон технологиуд гараад ирчихсэн байж байна тийм янз бүрийн одоо програмууд технологиуд гарч ирсэн учраас энэ технологиудыг манайх бас компаниудад нэвтрүүлэх тал дээр ингэж хамтарч ажилладаг гэсэн үг байна тийм. Бүртгэл бол туйлын чухал. За таасаа хэлээ одоо яг манай компанийн ажилтнууд те янз бүрийн одоо шинэ технологи, систем, програм авчрангууд ерөөсөө ингээл төвшөөхгүй те за ингээ байж лээд ингээд ийм хандлагатай та болгож чадсан бэ штий. Яаж юм болов? Таны хийсэн одоо мэдээж ямар нэгэн юм төлөвлөгөө гаргаж аваад ажилтнуудынхаа тэр одоо датанд суурилсан, технологид суурилсан хандлагыг өөрчилсөн байж таараа. Тэгээ яг би яг үнэндээ бол энэ ажил дээр бол тэгж яахтар оролцдог. Манай компани бол гүйцэтгэх Наранбаатарын гаргасан одоо энэ дата driven гэдэг стратеги бол Наранбаатар захирлын удирддаг өөрийнх нь бас санаачилсан тэдний менежментийн багийн хийдэг үйл ажиллагаа. Манай компанийн хувьд бол Монгол групп гэдэг нэртэй тийм групп IT-ийн групп компани шүү дээ. Биднес манай компани бүрэлдэхүүнд бол одоо 7 компани байж байгаа. Програм хангамжийн түрүүний хэлдэг cloud service үйлчилгээ буюу Office 365-ыг үйлчилгээг явуулдаг Монгол Service Support гэдэг компани байж байна. Үйлчилгээний мэдээллийн технологи үйлчилгээ үзүүлдэг компани тийм ээ. За дижитал урагшаа DRP гэдэг
Түүний бүртгэлийн програмыг хийдэг BRP компани байна. За мөн дүнжлэн байгууллагуудын захин засаглалын чиглэлээр үйл ажиллагаа бол Novel Soft гэдэг юм уу, софтверийн компани байна гэдэг юм. Тэгээ ийм бизнесийн одоо консалтинг хийдэг. Бизнесийн үйл ажиллагааг илүү чиглүүлж IT-ийн roadmap түрүүний roadmap планинг гаргахад үйлчлэгээ үзүүлдэг Монгол консалтинг сервис гэх компани байж гэдэг юм уу. За энэ ингээд ийм групп компаниуд байж байгаа. Тэгэхээр энэ компаниуд маань яг тухайн одоо өөрийн бизнес лайн дээр маш их төвлөрч ажилладаг юм. Зөвхөн тэн дээр мэрэгшнэ гэсэн үг. Тийм учраас ийм групп компани болсон. Тэгээ 13 оноос хойш. Монгол групп. Тэг яг одоо IT энэ компаниуд дотроос гол одоо компани гэвэл IT зон компани хэвээр байж байгаа. Тэгэхээр IT зон компани маань бол энэ түрүүний хэлсэн захим шилжилтэнд одоо та бүхнийг одоо мандаж захим шилжилтэд ороход нь одоо туслах партнер болно гэсэн юм зорилготой ингээд ажиллаад байгаа тийм. Одоо яг зарим сонсогчид маань тэгж бодож иж магадгүй. Яг энэ захим шилжилтийг удирдлаганд өөрөө те яагаад би захим шилжилтэнд орох хэрэгтэй вэ гэдгээ олцсон, тодорхойлцсон. За тэгээд хоёрдугаарт би одоо компанийн үйл ажиллагааг юуг захимжуулах вэ, технологижуулах вэ гэдгээ бас тодорхойлчихсан тий. Одоо ингээ хэрхэн хийх дээр эхлүүлэх дээр ингээд гаццсан байгаа хүмүүс маань хамгийн түрүүнд хүний нөөцөөс бодож иж магадгүй. Хүний нөөц дээрээ тэгээ бодоод үзэнгүүт яг энэ түрүүний хэлсэн яг энэ технологийн уугуул иргэдийг шинээр ажилд авсан дээр үү эсвэл нөгөө X үеийн маань X үеийнхэндээ шинээр заасан дээр үү та юу гэж хэлэх вэ? Тэгээ яг түрүүний асуултанд даваад үзвэл яг би технологийн компани гэдэг нэгдүгээр тодорхой ярих гэсэн. Хоёрдугаар энэ захим шилжилт гэх юм уу түр яг энэ үйл ажиллагаа нэлээд эртнээс эхэлсэн үйл ажиллагаа л да манай компанийн хувьд бол 2005 оноос хойш жишээлбэл баланс скоркард гэдэг стратегийн төвшөнд энэ үйл ажиллагаагаа эхлээд мэдээлэл хэлжүүлээ явсан. Хоёрдугаар ERP Microsoft Dynamics гэдэг CRM анх ашиглаж исэн ийм компани бас байж исэн. Тэгээ өөртөө биднес технологийн компани ч түрүүний хэлсэн шүү дээ. Судалгаа хийдгээ гэж. Бид бол цаг үеэсээ дандаа өмнө байхыг хичээдэг. Жишээ салбарын нөгөө манлайлагч компанийн хувьд бол энэ технологийн судалгаануудыг дандаа өөртөж байдлаар хийдэг гэсэн үг шүү дээ. Дараагийн 5 жилд юу болох гээд байна, 3 жилд юу болох гээд байна. Тэр тал дээр биднес маш их тийм мэдээлэлтэй байдаг гэдэг юм уу те. Бусад салбараас алцсангуугаар. Тийм учраас тэр зүйлүүд дээр маш их тийм бэлтгэлтэй байдаг гэсэн үг л дээ. Одоо data driven гэдэг бол маш өмнө гарсан энэ барууны компаниуд болон хөгжилтэй улсуудад аль хэдийн амжилттай түүх болчихсон ийм хэрэглээ. Data driven компаниудын одоо өндөр жишээнүүд бол байна л да. Маш их чухал одоо амжилтуудыг гаргасан. Тэгэхээр энэ тал дээр их судалгаа хийсний үр дүнд л бий болсон үйл ажиллагаанууд гэсэн үг тийм. Тэгэхээр яг мэдээж энэ data driven боллоо өмнө нь чиний хэлдэг 10 жилийг зарцуулсан. 15 жил юм шиг 2005. Тий 15 жилийг зарцуулсан тийм ээ. 15 жилийг зарцуулсан. Data driven болыг өнөөдөр маргааш болох болцоо тэр багтай. Яг тэгвэл нэг захим шилжилт маань өөр үе шаттай байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр ямар үеийг эхлээд би болох уу? Дараад нь ямар үе рүү орох уу? Тэгээд үе шатууд байж гин гэсэн үг. Тэгэхээр энэ захим шилжилтээр магадгүй эхний ээлжинд компаниуд яаж хийх үү, хаанаас эхлэх үү гэдэг асуудал дээр бол зөвлөгөө авал зүгээр болов уу гэж бодож байгаа. Зөвлөх компани гэдэг юм уу, эсвэл мэргэжлийн компаниудтай уулзаад ярих хэрэгтэй. Өнөөдөр би ямар байна? Цаашдаа ямар байдалтай болох уу? Энэ асуудал дээр энэ зөвлөх компаниуд бол мэргэжлийн компаниудтай уулзаад явах хэрэгтэй. Энэ тэгэхэд аргачлалаа тодорхойлох хэрэгтэй. Жишээлбэл маш их хөрөнгө мөнгө зараад явах юм уу? Зүгээр одоо захаас нь багаар явах юм уу? Тэгэхээр ингээд тэр вебинар дээр яригдсан сэдв бол үндсэндээ тэр agile гэж яриад байгаа. Аргачлал сүүлийн аргачлал байж гэн тий. Ерэн багаар хурдтайгаар ингээд туршаад явдаг тийм аргын тухай ярина л да. Тэг яг тэгвэл энэ айгуу динамик хурдтай явж штэ технологийн өөрчлөлтүүд маань өөрөө. Тийм учраас тэр аргачлалуудыг бол тодорхойлно. Ямар ихний ээлжинд яах хэрэгтэй вэ гэхээр энэ захим шилжилт юу вэ гэдгийг ойлгох хэрэгтэй байна. Тийм үү? Ойлгох хэрэгтэй. Тэгэхээр өөрийнхөө бизнес дээр буулгаж үзэх хэрэгтэй. Төсөөлөд. За тэгээд дараад нь бол мэргэжлийн байгууллагад уулзах хэрэгтэй тийм үү? Одоо хүний тэгдэг штэ. Ингээ би өвдөд ингээд яах вэ хүү сошиал руу ороод фэйсбүүкээс өөрийгөө имжлээд явждаг гэдэг штэ. Гэхдээ юу гэдэг ийм өвч гэхэл найз нь хүртэл хэлэндэ чи тийм юм уу, ийм юм уу гэл тийм ээ. Тэр сайн мэн гэл.
Тэгэхээр энэ шиг байж болохгүй гэж байгаа. Тэгээ энэ шиг байж болохгүй гэж байгаа. Би юу гэж юм гэхээр би нэг л зөвлөгөө өгд. Манай найзаар тим ч юм уу инглээ гэдээ асуугаад тэрэн сайн ингээд хүмүүс зөвлөж байгаа. Би бол эмчтэл оч гэдэг. Мэргэжлийн эмчт. Тэр эмчтэл оч. Нэг л арга байна чамд. Чи би сайжруулах эмчт очих хэрэгтэй. Тэгэхээр мэргэжлийн хүмүүст очих хэрэгтэй. Жишээл захим шилжилтээ хийхэд бол мэргэжлийн хүмүүсээс ядаж ингээд өөрөө акшн буюу одоо шууд ингээд арга хэмжээ авахаас өмнө эхлээд мэргэжлийн үнэтэй уулзж ярих хэрэгтэй байхгүй тийм ээ. Тэгэхээр одоо жишээл тухайн салбар онцлогтой байгаа шүү дээ. Заавал захим шилжилтийг юу хийх шаардлагагүй байж болно. Эсвэл одоо тухайн байгууллагад ингээд аваад үзсэн чинь бенчмаркинг хийдэг тийм үү? Хацуулсан судалгаанууд хийгээд одоогийн нөхцөл байдлыг хацуулаад үзсэн чинь бүр ард тоцсон байвал төрөвчлээ. За чи одоо нэн дээр өглөх болохгүй нэ. Тэгтэл зарим газар бол ингээд үжээ хийгээд фейлдсэн тохиол маш их байдаг. Захим шилжилт ер нь хийгээд 65% фейлддэг. Одоо маш их юм хийгээд энэ үр нөлөө бага байна. Энэ юунаас болоод байна гэдэг. Тэгвэл тэрэн дээр нь бас мэргэжлийн байгууллагууд ороод тусалдаг ч юм уу те эсвэл хамтардаг. Ийм тохиолдлууд байна л та. Тэгээ энэ бол захим шилжилт гэдэг нь нэг удаа Windows install-дод дуусчдаг ажил биш. Тийм энэ бол одоо маш процесс уялдаатай асуудал. Тэгээ манай хүмүүс нэг антивирус суулгах, ERP суулгах хоёрыг баг адилхан ойлгох гэдэг. ERP гэдэг бол компани процесс үйл ажиллагаа хийдэг бизнесийн үйл ажиллагаа байхгүй юу? Програм хангамж бол биш. Бизнесийн re-engineering процессын менежмент систем. Энэ бол зүгээр програм суулгуудад автоматар ажилладаг гэдэг л дээ. Антивирус. Гэтэл энэ одоо ERP гэдэг програм юм чинь ингээд ойлгоод байдаг. Тэгэхээр энэ тал дээр бас маш том ойлголтын зүйл гарна. Тийм учраас энэ процесс компани процесс стратегтэй холбоотой гэж ярьсан тэрнтэй. Тийм учраас тэр тал дээр илүү их ойлголтоо зузаатах гэж авахгүй бол энэ манай компаниг их гоё болгоч нэг IT-ийн компани даатгаад болохгүй. Тэр ерөөсөө боломж байхгүй. IT-ийн компани бол автоматжуулалт хийх болохоос стратегийг сайжруулах гаргаж чадахгүй. Тийм учраас энэ дээр зүгээр хамтрах асуудал байдаг. Дандаа тухайн байгууллага бол өөрөө бизнесээ мэдж байгаа домен экспертүүдтэй байгууллага тэрийг авч явна. IT-ийн компанид хамтрах тухай. Энэ хоёр нийлжиж амжилт нь хүрнэ. Тэгэхгүй нь дижитал шилжилтэнд оноо. Танахаас мөнгө шин төлсөн дижитал шилжилтийн мөнгийг төлсөн шүү гэж тийм ойлголт байхгүй. Технологийн мөнгийг төлсөн тэр компани нэвтрүүлэлтээ хийж байгаа. Яаж бизнес ингээд илүү авцалдах, бизнесийн процесс дээр илүү их амжилттай байх нь тухайн домен экспертийн 50% оролцсон. Энэ хоёр нийлжиж тухайн компани одоо үйл ажиллагаа яг түрүүний зорьсон ашигт ажиллагаа одоо үйл ажиллагааны давуу тал өөрчлөлт чадварын давуу талыг авчрах ийм л процесс байж байгаа. Тэгэхээр энийг бол илүү бизнестэй уйдж ойлгох хэрэгтэй. За та ярианы чинь дундуур надад хоёр асуулт гарч ирлээ. Нөгөө захим шилжилтийн үе гэж байгаа гэсэн шүү дээ, тий. Тэр үеүүдийг дурдвал хамгийн ихний үе нь юу байна вэ? За үе гэхээс илүү би захим шилжилт юуг яаж юуг хамрах вэ гэдэг. Тэрийг вебинар дээр ярих юм. Тэрэн дээр 5-6 одоо компани перспектив буюу одоо тэр юунуудыг харна. Тэр компани ямар зүйлүүдийг хамрах вэ гэж. Ямар процесс үйл ажиллагаанууд хамрах вэ? Нэгдүгээр хүн байж байгаа. Тэрний боловсрол гэж ярьсан толгойд нэгдүгээр хүн байж. Дараад нь процесс байж байна. Компани процесс үйл ажиллагаанууд байж байна. За тэгээд мэдээж технологи тийм ээ. Энэ технологиудаа яаж хийх үү? Энэ технологиудаа хийх тухай ингээд яриад явна. За тэгээд дээрэс нь одоо маркетингийн үйл ажиллагаа ч гэдэг юм уу энэ зүйл компани тэр манлал тулгуур үйл ажиллагаа ингээд юуг хамрах уу гэдэг дээр энэ асуудлуудыг эхлээд хамгийн гол нь ойлгох хэрэгтэй болчиход байгаа. Ингээд захим шилжилтийг хийх юм тулд. За зөвхөн үйлчлэгийг аваад үзэх юм бол мэдээж ойлгомжтой road map гаргана тийм ээ. Нэгдүгээр тухайн компани одоо шил судалгаанаас эхлэнгээд стратегийн стандарт ойлголттой адилхан байна. Би ойлгож байгаа. Стандартын нэг 4 үе шат байгаа шүү дээ. Маш товчхон 4 үе шат яг тэртэй л адилхан. Эхний нөхцөл байдлын судалгаагаа л хийгээл явна тийм. Тэгэл дараад нь одоо vision гэдэг гаргадаг шиг road map гаргана гэдэг шиг энэ процесс явна. Гэхдээ ямар одоо бизнес үндсэн процессуудыг хамрах вэ гэдэг дээр бас судалгааны байгууллагад гаргасан юмнууд байж байгаа л да. Тэгэхээр тэрийг бол вебинар дээр тодорхойлж ярих болов уу? Тэгвэл юу юм шүү? Одоо бизнесийн байгууллагууд маань эхлээд одоо процесс одоо юу гэмдэ ямар ч процессгүй байгууллагч бас байгаа
байгаа шүү дээ. Процессыг ойлгохгүй юу? Тийм, процессыг ойлгохгүй, процесстэй ч болоогүй өөр өөртөө дураар ажилдаг байгууллага байгаа. Тийм учраас эхлээд нөгөө нэг бэлтгэл ажлуудаа бас сайн хийх ёстой юм байна тийм ээ. Гэрийн даалгавраа сайн хийх. Эхлээд нэгдүгürt ойлгох ёстой л гэж бодод байгаа. Тийм ээ. Ойлгох ёстой тийм ээ. Ойлгох. Хамгийн одоо basic ойлголтыг авах хэрэгтэй. Ер нь захим шилжилт гэж юу вэ гэж тийм. Тэрийг ойлгох хэрэгтэй. За ойлгоод хэрэгтэй мэгдэг ойлгоё гэж бодъё л да. За тэгвэл дараад нь одоо ямар шаттай дараалал явдаг уу гэдгээ мэргэжлийн байгууллагатар хандна шүү дээ. Нөгөө дараагийн асуудал те мэргэжлийн байгууллагад хандна. Нөгөө мэргэжлийн байгууллага маань танах юм ингээд дараалалаар хийвэл болох юм шүү гэдгийг гаргах чинь гэсэн үг. Тэр нь gap шинжилгээ гэдэг манай консалтинг компани Монгол консалтинг тэдүүс гаргаж өгдөг. Тэрэн дээр нь gap шинжилгээ гаргаад өгчихно. За тэгээд цаашаа ингээд үе шатаа ингээд явна гэсэн үг л дээ. За тэгвэл хамгийн зүгээр ингээд ийм заагуулчгүй мэрэгжлийн бөгөөд ийм стратегийн төвшин авч үзэхгүй зөвлөх зүйл хамгийн наад зах нь офис 365-ыг л хэрэглэчихээ л гэж хэлэх гээд байна. Үндсэндээ офис 365 тухайн байгууллагын нэлээд том хэсгийг захим шилжилтэнд бүр ингээд яг тэр хайцсан дотор оруулаад янзлаад өгнө гэсэн үг. Жишээлбэл хоорондоо ингээд хурал зөвхөн байгуулах гээд ингээд янз янзын байдлаар бүдлээд эсвэл цаг наран тохирдгоо тим юм дээр одоо ядаж л тэрийг цэцлээ тавьчих. Мөн мэдээлэл замбраагүй хадгалаад байдаг мэдээллийнхаа организацийг хийж чаддаггүй ийм байгууллага зөндөө харагддаг шүү дээ тийм үү? Энэ тэмдгүү одоо мэдээлэл зэтэл нь хайгаад олдохгүй болчихсон файл майл нь одоо фолдерууд нь ойлгомжгүй ийм имийг чинь жишээлбэл Office 365 янзлаад өгчихнө. Гэх мэтээр. За жижигэн автоматжуулалтын ажлуудыг бол Office 365 дугаар дээр Power app гэдэг байгаа програм. Тэргүүр жишээлбэл хийгээд тавьчихна. Тэ жижиг автоматжуулалтын ажлууд. Ер нь бол компани жижиг дунд бизнесүүдэд бол Office 365 одоогийн байдлаар маш их юу болж байна л да түгээмэл болж хэлэгдэж байна. Хамгийн наад зах энийг ашиглаад суучих хэрэгтэй л гэж. Тэгээд дараад нь бол мэдээж дараагийн шатууд нь явна шүү дээ. Өөр advanced төвчний програмууд. Жишээлбэл саяны Office 365-ыг үйл ажиллагаанд нэгтгүүлээд нэлээд зэгцэгчлээ байгуулга. Тэгээд дараагийн шатны явах бол магадгүй ERP. Тэг ERP одоо ERP гэдэг нь бүртгэл гэж би зүгээр товчхон ярьсан боловч яг үндсэндээ бол удирдлагын систем шүү дээ. Компани менежментийн удирдлагын систем гэдэг дотор тэр компани бүх үйл ажиллагаануудыг нэгдсэн удирдлагаар хангадаг систем байж байгаа. Office 365 бол ерөнхийдөө email болон collaboration хийж байгаа. Мailing систем болон бүгдийг хамтарч ажиллах энэ collaboration-ыг хийж байгаа юм байхад яг бизнесийн ажиллагаагийн ERP магадгүй хийн гэдэг ч юм уу. Тэгэхээр ERP руу ордогч байдаг. Гэх мэтээр ингээд шатараалаад ингээд яваад ирэхлээр тухайн байгууллагын үйл ажиллагаанууд. Тэгээ бүр стратегийн төвшөнд бизнес модель талдаа өөрчлөлт хийнэ гэх юм бол нэг мобайл технологи, мобайл ап гаргах, шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх. Тийм үү? Одоо жишээлбэл хоёрдугаар маркетинга өөр хэлбэрээр хийх. CRM гэдэг бүр ингээд нарийн кастомеруудаа ойлгодог болъё. Тэрэнд бүр ингээд персонад суурилсан үйлчлэгээ явуулъя гэдэг юм уу. Тэгэх юм бол нэг HubSpot гэдэг дараагийн том технологиудаа ашиглаад ингээл үе шатал үргэлжлээд явна. Тэгэхээр хамгийн basic нь бол би бол зүгээр Office 365-ыг ихлээр эхэлчих юм бол их хэрэгтэй шүү л гэж зөвлөх гэдэг тийм. За хоёр дахь асуулт нь болохоор та түрүүнд хэлсэн яг энэ захим шилжилт рүү явж байгаа нийт байгууллагуудын 65% нь бүтлгүүтдэг гэдэг. За тэгвэл яг тэр бүтлгүүтж байгаа топ 1 шалтгаан юу байна вэ? Юун дээр алдаад байна уу? Бүтлгүүтж байгаа шалтгаан. За яг тэр шалтгааныг 1 2 гэдээ би тэр судалгаанаас би голдуу судалгаа харж яриад байгаа шүү дээ. Тэр судалгаагаа харах хэрэгтэй баг. За миний бодлоор юун дээр бүтлгүүдгөө гэдэг. Энэ бол ингэдэг шүү дээ. Стратегийг бол гаргадаг хүмүүсүүд яаж ингэж гаргацдаг. Стратеги гаргадаг хүмүүс бол баг бүгд мундаг стратеги гаргадаг. Хэрэгжүүлэх дээр алддаг гэж ярьдаг. Хэрэгжүүлэх. Тийм учраас хэрэгжүүлэх арга барил дээр маш их одоо тийм шилдэг түүлсүүд буюу фреймворкуудыг судлаач гаргадаг шүү дээ. Зүгээр энгийн стратеги гаргач дээр одоо Norton Kaplan-ы гаргасан тэр баланс scorecard гэж жишээлээ явуулдаг шүү дээ. Тэ? Одоо жишээ стратеги гаргасан стратегийн нэг амжилтгүй хувийг өндөрсгөх зорилготой. Жишээлбэл тэр имплементацийн стратеги гаргаснараа айгүй өндөр хувьтай болсон гэдэг шиг. Тийм учраас байгууллагууд бол одоо жишээлбэл энэ гол алдж байгаа зүйл хэрэгжүүлэлтэн дээр алддаг. Хэрэгжүүлэлтээ одоо хийхдээ уялдаа холбоо дахиад цааш нь судлаад явал хоорондын уялдаа холбоо гэх одоо алддаг. Хоёрдугаар бэлтгэлээ их муу байдаг. Төлөвлөгөө гэсэн үг. Төслийн менежментийн онлоор аваад үзвэл төслийн одоо бас фейлддэг бас нэг шалтгаан бол төлөвлөгөө. Асуудлыг урьдчилан харах одоо байдлаа дутуу хийсэн.
Сэтгэлийн одоо хөөрлөр гэдэг юм уу эсвэл за ерөөсөө нэг яагаад санд руу хийгээд те бэлтгэл баг хангаснасаа болоод нэг програм аваад хийчихдэг. Гэтэл бэлтгэл муутай хүмүүстэр нөхцөл програм аваад ирэхлээр нөгөөх нь явж өгдөг. Яг бол одоо жишээлбэл тэр тухайн програмыг хэрэгжүүлэхэд тухайн тохиолдолд 3 хүн байлахад програм хэрэгжүүлэхэд бол 5 6 хүн хэрэгтэй болно шүү дээ. Зарим тохиолдолд энэ програм хангамжчин компани хүний нөөц зөвс нэмнэ. Яг тэгвэл процессыг чинь тодорхой болгоход ирэхлээр нэг одоо жишээлбэл нэг хүн нэг тухайн байгууллагад баг 5 6 ажлыг сууж идэг шүү дээ. Бүр супер болчихсон тийм. Яг үндсэндээ програм ажлуудад ирэхлээр дедикейт болоод ирэхлээр нэг хүн юм 2 хүн нэмэгдэх шаардлага гардаг ч гэдэг юм. Тэгэхээр энэ тал дээр нэг мэрэгжлийн зөвлөгөө төр дахиад мэрэгжлийн зөвлөгөө урьдчилан сэргийлэх төлөвлөгөө гэдэг зүйлүүдийг маш сайн гаргах хэрэгтэй гэж. Тэгэхээр баг төлөвлөсөн дутуу төлөвлөсөн ажлууд бол гүйцэтгэл дээр ингээ фейл болдог гэж. Тэгэхээр энэ тал дээр л анхаарах хэрэгтэй болов уу. Тэгэхээр дахин хэлээд байгаа тэр мэрэгжлийн хүмүүстэйгээ суугаад ажиллаад сайн муу талаа нэлээ ирээд тэр төлөвлөгөө гаргах дээр жишээ шат дамжлал хүний хэлсэн шүү дээ пал хийдэл бүгднийг юм шиг тийм ээ одоо жишээ нэг жижигхэн процессээс эхлэн гэдэг юм уу тэрийг маш сайн төлөвлөж жагаад тэгээд хийж болно. Тэгээд юу гэдгийг одоо захим шилжилтийн road map үндсэн томоор гарчихсан байгаа шүү дээ. Тийм үү тэрийг жижиг хэсгүүд модулд хуваагаад нэг модулаар нь явах юм бол үр дүнтэй байх бололцоотой л гэсэн үг. Тий. За тэгвэл одоо аль хэзээ компанийн үйл ажиллагааны захим шилжилтийг оруулаад ирчихсэн дадал зуршил болчихсон. Одоо ингээ шинэ технологиудыг туршиж үзэх ирмэлцэлтэй тийм компанийн удирдлагуудад ажилтнуудад зориулаад 2020 оны тренд технологи юу байна вэ? За 20 оны технологи бол миний түрүүний эхэлдэг сүүлийн 3 жил дараалж CIO буюу одоо мэдээллийн технологийн гол шийдвэр гаргаж байгаа CIO Chief Information Officer. За энэ хүмүүсийн судалгаа байдаг. Одоо ирээдүйд дараагийн жил. Ямар одоо энэ технологиуд бизнесийн үйл ажиллагаанд хамгийн их өндөр эрэлттэй байх вэ? Хамгийн их хэрэглэгдэх вэ? Хамгийн их хөрөнгө оруулах вэ гэж судалгаа гаргадаг. Энэ судалгаанаас аваад үзвэл хамгийн нэгдүгээрт нэг дата гэдэг юм явчих. Сүүлийн 3 жил явчих. Энэ мэдээлэл. Энэ мэдээлэлтэй ажиллах энэ асуудал дээр хамгийн их одоо мөнгө зарнаа гэж байгаа. Үндсэндээ юу гэж юм гэхээр энэ мэдээлэлээ маш их одоо эхлээд бүртгэхээс нь ахуулаад дараад нь боловсруулах. Тэгээд хамгийн сүүлд нь бол хэрэглэх. Тэгээд шийдвэр гаргах. Шийдвэр гаргах нь өөрөө бүр предиктив буюу өөрчлөлтсөн шийдвэр гаргах түвшинд очих ёстой гэсэн. Одоо компани ингээ өнөөдөр үйл ажиллагаа явуулж байна. Одоо бидний ирээдүйд юу тохиолдох вэ гэсэн тий зүйлийг хардаг бол энэ бол хамгийн өндөр түвшний одоо дата менежмент болно гэсэн санаа шүү дээ. Одоо бидэнд ямар төлөөр одоо бүр урдслаад одоо нэг prediction хийдэг нөхцлүүд нэг загвартлууд гарч иж шүү дээ. За хямралын үед яах вэ? Жишээл одоо өнөөдөр коронавирус ингээ гарсан энэ үед манай компани үйл ажиллагаа ямар шугам байх юм гэдгийг математик загварчлаар бодоо гаргадаг. Ийм зүйлүүд гарч иж. Энэ бол юуны дээр суурилж датан дээр суурилдаг. Дата бол мэдээж компани үйл ажиллагаа болон гадаад орчин, дотоод орчин, өөрчлөлтүүдийн орчин бүх төрлийн датануудыг оруулаад бодно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дата нэгдүгürt байж байгаа. Хоёрдугаар асуудал бол хоёрдугаарт одоо ачаал бүгдлээ наваад security нэг аюулгүй байдал. Тэгээ нийтдээ топ 10 юу гаргадаг байхгүй юу? 10 тийм одоо үгүй 10 тэр судалгаанд 10 асуудлыг авчихдаг байхгүй юу? Тэгээ нэгдүгээр дата гэж шүү дээ. Хоёрдугаар security, гуравдугаарт одоо mobile гэдэг юм уу те. Тэгээд cloud. Нэг топ дөрөвчин л ингээд ээжлэл явж шүү дээ. За тэгэл ардталт нь одоо сүүлд бол юу орж чинь IoT гэдэг ч юм уу те. Ийм AI гэдэг. Artificial intelligence нэлийн ард өнөөдөр байсан бол одоо ингээд жил болгон нэмэгдээд байгаа. Ер нь бол дараагийн 5 жилд AI нэгдүгürt явах тийм төлөв юу гарч байгаа шүү дээ тренд. Тэр ийшээ бүх компанид явж байгаа. Монголын одоо бизнесийн байгууллагуудын таны тооцоололоор хичнээн хувь нь ер нь яг энэ захим шилжилтийг амжилттай эхлүүлсэн бол за яг тийм судалгаа авахгүй байна. Топ манай 100 гэдэг шүү дээ. Худалдаа ажилтны танхимаас гаргадаг. Топ 100-аас аваад үзэх юм бол биднүүсийн хэрэглэгчтэйгээ харилцаж байгаа дээр л судалгаан дээр үндэслээгүү. Биднүүсийн хэрэглэж байгаа ажиллаж байгаа байдал дээр үндэслээд аваад үзэх юм бол ер нь бол 50 орчим хувь нь 50 гаруй 60 орчим хувь нь нэлээд одоо их энэ захим шилжилтний ажлуудыг эхэлсэн юм чинь. 40 орчим хувь нь бол хангалттай биш байгаа.
Тэгээ хангалттай биш тодорхой хэмжээнд бол байгаа. Стратегийн хэмжээнд авч үзэж байгаа компани их цөөхөн. Стратегийн хэмжээнд авч үзэж байгаа компани за нэг топ 10 15 ч юм уу. 10 л байгаа. Стратегийн хэмжээ гэдэг маань илүү их өндөр ач холбогдлоор тэгээд цахим шилжилтийг стратегийн түвшиндөө ярьдаг. Шийдвэр гаргавчсан нь ойлгодог. Тэрнийг дагалдуулаад үйл ажиллагаанд тэрнтэйгээ уялдаж явдаг ийм компаниудыг л хэлнэ. За үйл ажиллагааныхаа автоматжуулалт тал дээр цахимыг одоо бизнестэй хэрэглээнд дээр аваа явж байгаа компаниуд бол тэр олон явж гин гэсэн үг л дээ. За нэг жишээ аваад үзэх юм бол хамгийн их одоо зөвхөн цахим шилжилтэнд орж байгаа нь би түрүүний хэлсэн банкны байгууллага тийм банк санхүүгийн жишээлбэл хаан банкны хувьд бол асар өндөр цахим шилжилтэнд орж байгаа гэдэг нь цахим хэрэглээтэй байгууллага гэж боддог. Маш их одоо цахим технологид Монголд хамгийн шилдэг технологид ашиглаж. Хоёрдугаар оюутлага бол одоо яг ингээд цахим технологиудыг маш их сайн хэрэглэдэг. Бүр аюул өндөр түвшний програмуудыг ашиглан дээрээс нь өөрсдөө бүр програмчлалын платформ ашигладаг. Өөрсдийнх нь уул уурхайн компани өөрсдөө программисттай програм зохиодог маш том олон программистуудтай. Юу хийгээд тийм олон программист байгаа. Баг программын компани шиг. Монголд тийм олон программисттай программын компани байхгүй. Тийм олон гэж хэдий. Одоо тэгэл 20 30 ус ахуулаад тэгээд аутсорсинг гэж ингээд явах юм бол 40 50 компани хүнтэй тийм байгаа шүү дээ. Тэгээд чи уул уурхайн компани шүү дээ. Тийм байна. Тэгэхээр юу хийх үү гэхээр тэр байгууллагын тэр үйл ажиллагаануудыг л их автоматжуулдаг тийм ээ. Тэр одоо том өндөр технологийн программын хэлбэрийг авч ашиглаж шүү дээ. Шийдлүүдийг. Тэгэхээр тэр бол ингээл захим шилжилттэй холбоотой. Ямар их тэр байгууллагын үйл ажиллагааг захимаар удирдах ажиллаж байна гэдгийг харуулж байна гэсэн үг. Тэгээд тэр нь цаашаагаар Rio Tinto компани зүгээр сонирхоод бид судалж байхад бол захим шилжилтийг бол өндөр хэрэгжүүлнэ гэсэн тийм юм байдаг юм билээ. Стратегид нь. За түрүү банк гэж хэлсэн дараад нь бол одоо мэдээж энэ дараагийн санхүүгийн байгууллагууд шүү дээ. Банк бус санхүүгийн байгууллагууд бол маш эрчимтэй орж иж байгаа. Сүүлийн үед лендэмэн гарч ирснээс хойш банк бусын одоо энэ захимын хэрэглээ асар өндөр болсон. Тэгсэн. Маш их зээлий гэлмээ гарсан. Ингээл тэгээд манай засгийн газрууд засгийн одоо яам тамгийн газрууд бол бүр орхоос аргагүй байдалд орсон л дугастай. Тэгээд засгийн газрууд бол айгүйх орж эхэлж байна. Гадны зээл тусламжуулмын дотоодын санхүүжилтээр бол энэ засгийн газрын үйл ажиллагааг автоматжуулах, энийг илүү их захимжуулах ажил дээр анхаарч байгаа тийм. Тэгэл ингээд дараагийн салбарууд л явна л та тийм. Хэл мэдээлэлээс айгүйх дижиталчлагдж байгаа ах тийм. Тий одоо медиа салбарт чинь бол мэдээж айгүй өндөр болж байгаа шүү тийм. Медиа салбарууд дээрэс нь энэ мэдээж тэргүүлэх хийнэж бол манай телеком компаниуд буюу өөрийн телефон компаниуд бол энэ дээр маш их өндөр захимжиж байгаа шүү дээ. Хэрэглэгчийн одоо юм яг түрүүний хэлсэн дата гэдэг дээр маш их тоглолт ач холбогдол өгдөг болсон. Энэ технологиудыг ашиглах тал дээр өндөр болсон. Тэгээ өрсөлдөөн ширүүсгийн хэмжээгээр одоо шинэ технологиудыг одоо туршиж гин, танилцуулж гин гэх мэтээр ингээл салбараар явж байгаа. Ер нь бол ихэнх салбарууд явж гин. За одоо яг сая таны хэлсэнчлээ одоо яг энэ захим шилжилтийг яг бодлогынхон түвшинд ярьж байгаа компаниуд бол зөвхөн биш тий. Тийм учраас л бид яг энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ захим шилжилт ямар чухал ач холбогдолтой яагаад хийх ёстой, үүнийг хийхэд бол юун дээр анхаарах уу? За тэгээ хамгийн эхлээд ойлголттой болох хэрэгтэй. Тэгээ ойлголттой болсны дараа офис 365 хэрэглээд үзчихээ гэдэг л зүйлийг ярьлаа шүү дээ. Тэгэхээр жижиг дунд бизнесийн хувьд бүгднгийн одоо томчуулыг бол тэгж хэлээгүй тийм ээ. Томчууд бол угаасаа өөрсдөө маш том төлөвлөгөө плантай явж байгаа шүү. Эхний алхмуудаа хийцэн компаниудын хувьд бол одоо бодлогын түвшиндөө яриач. Хийх гэж байгаа компаниудын хувьд бол эхлээд сайхан ойлгоод авчих. Тэгээ мэргэжлийн хүн дээр очиод зөвлөх ав. Яг таны бизнесийн үйл ажиллагаанд тань тохирсон тийм захим шилжилтийн хувилбарыг мэргэжлийн компаниас санал болгох болно те. Технологийн цуг. За яг ийм ойлголт өгөх зорилгоор Батулга захирлыгаа урьж оролцуулсан. Тэгээ маш сайхан подкаст боллоо. Таны хувьд? Тийм, миний хувьд гэсэндээ бас ийм бололцоо олдсонд их баяртай байна. Яг танаа үйл ажиллагааг анх эхлэхээс нь л эхний дугаар дээр гарсан шүү дээ. Дугаар дээр оролцоод явсан. Тэгээд цаашдаа энэ үйл ажиллагаа өргөжөөд энэ подкастаа босонд их талархтай байна. Тэгээ олон хүн хүрээд тэгээ нэг захим шилжилттэй холбоотой асуудал ямар ч асуудлаар бол манай групп компани болон биднэртэй нээлттэй байж идэг. Тэгээ дээрээс нь бизнес сегментээр бас цааш хамтраад ингээд үйл ажиллагаанууд оролцоод явхад бол бид бүхэн нээлттэй байгаа шүү. Тэгээ та бүхнийг бас урьж оролцуулсанд их баярлалаа. Танд бас маш баярлалаа. За ингээд энэ удаагийн бизнесийн подкаст маань энэ түрээд өндөрлөж байна.
Дижитал эрхний бизнес эрхлэгч энтерпренерүүдэд зориулсан бизнесийн подкаст.